Тэгээ тэгээ. Миний ахара замбайж яддаг үлээ. Миний тэтгэврийн хөрөнгө юм шиг байна. Та хөрөнгө үсгэж хэлсэн үү? Харамсах зүйлгүй хөрөнгөлтэй өтлөө. Art Life таны хувийн тэтгэврийн сан. Далба дээр ирээ залга. Тоглох хэрэггүй. Таных яг хаана лээ? Хүй, өнөөдөр тайлан руу тооцоо тусчих гэж мэдсэн. Үгүй тийм л үү. Ямар үйлчлэг авах гэж байна? Фаст кэшл орчглоо. Зээлийн дүнг оруулж байна. Үйлчлэгийг эхлүүл. Байж. Одоо. Арт хүчтэй хамтдаа. Ослын дэр таны хайртай хүмүүсийн амийг хамгаалж байдаг. Наст үнтэй гар утсыг тань эвдэрч гимтэхээс сэргийлдэг. Зөөлөвч бяцхан үрсийг тань гимтэж бэртхээс хамгаалдаг. Дуулга барилгачдыг нэг бүс удаа осол аюулаас хамгаалсан. Таны амьдралын эрсдэлгүй амар амгалан байдал энгийн зүйлсээс эхэлдгийг та анзаардаг уу? Ард даатгал. Ironic Pro. Энийх орон хадгалсан дээр байдаг шүү дээ. Тэгэн шүү дээ. Та хаваа хонгосны тэзээ тэтгэврийн хөрөглөөрөө төлөх үү? Тэгээ тэгээ. Энийх ахараа замбайж яддаг үлээ. Миний тэтгэврийн хөрөнгө юм шиг байна. Та хөрөнгөлтэй үсгэж хэлсэн үү? Харамсах зүйлгүй хөрөнгөлтэй өтлөө. Art Life таны хувийн тэтгэврийн сан. Далба дээр ирээ залга. Тоглох хэрэггүй. Таных яг хаана лээ? Хүй, өнөөдөр тайлан руу тооцоо тусчих гэж мэдсэн үү? Үгүй тийм л үү. Ямар үйлчлэг авах гэж байна? Фаст кэшл орчглоо. Зээлийн дүнг оруулж байна. Үйлчлэгийг эхлүүл. Үзэгээ. Байж. Одоо. Арт хүчтэй хамтдаа. Ослын дэр таны хайртай хүмүүсийн амийг хамгаалж байдаг. Наст үнтэй гар утсыг тань эвдэрч гимтэхээс сэргийлдэг. Зөөлөвч бяцхан үрсийг тань гимтэж бэртхээс хамгаалдаг. Дуулга барилгачдыг нэг бүс удаа осол аюулаас хамгаалсан. Таны амьдралын эрсдэлгүй амар амгалан байдал энгийн зүйлсээс эхэлдгийг та анзаардаг уу? Ард даатгал. Ironic Pro. Энийх орон хадгалсан дээр байдаг шүү дээ. Тэгэн шүү дээ.
Тэгээ тэгээ. Эний ахараа замдэж яддаг үлээ. Миний тэтгэврийн хуримтлал юм шиг байна. Та хуримтлаа үсгэж хэлсэн үү? Харамсах зүйлгүй хуримтлалтай өтлөө. Ард лайв. Таны хувийн тэтгэврийн сан. Талба дээр ирээ залг. Тоглох хэрэггүй. Танах яг хаана лээ? Хүл, өнөөдөр тайлангуурууд хацаа тусчаа гэж мэдсэн үү? Тийм билүү. Ямар үйлчлэг авах гэж байна? Fast cash-л орчглоо. Зээлийн дүг оруулж байна. Үйлчлэгийг хэлүүл. Үзэгээр. Бачи. Ата. Арт хүчтэй хамтдаа. За сайн байцгаана уу та бүхэнд энэ үдшийн мэндийг хүргэе. За Ардын ток шоуны маань 2 дугаар удирлын дугаар 2 дахь дугаар нь эхлээд бэлэн боллоо. За ингээд маш сонирхолтой зочдыг бол өнөөдөр та бүхэнтэй уулзуулахар бид за уянга цахилт хоёр бол бэлдсэн байгаа. Тэгээ хамгийн ихний 2 зочинтойгоо болвол ингээд энэ хөө ярилцъя гэж бодож байна. За Артлизен компани гүйцэтгэх цахирал Сүхбаатар цахирал. За цаангийн нэгдлийн технологи харуулсан цахирал Баяр Магнанаг бол урьж оролцуулсан байгаа. Тэгэхээр хамгийн ихний асуултыг хамгийн сүүлийн тренд бол одоо бүтээгдэхүүн. За өсдөг машинаар бол эхлэе гэж бодож байна. Сүүлийн нэг хоёр удирдлын туршид бол сүхэ цахирал маань одоо өсдөг машин гэдэг одоо энэ шинэ бүтээгдэхүүнээр бол ингээд амсгалж байна. Шинэ оны мэндүргий. Тэгэхээр ажил төрөл ямар байна? Өсдөг машины талаар бас монголчууд маань ер нь хэр сонирхож байна? Хэр хамрагдж байна? Хэр ойлгож байна? Бас нэг сонсоод ойлгоход бол бас их амаргүй бүтээгдэхүүн. Аа. Сайн байна уу орой минь? Орой минь. Шинэ оны минь. Юуны өмнө та хоёрын гоё нэвтрүүлэгт бас өргөцсөн даа. Маш их баяртай байгаа. Тэгээд сүүлийн 2 удаал за 4 сар гэх юм уу та тийм. Өсдөг машин хөтөлбөрийн хувьд бол манай Арт Лизинг компани нэлийн ачаалттай ажилласан. Харилцагч нартайгаа бас нэлээ тулч гэдэг юм уу тийм. Онцлогуудыг хийлээ. Эрдэнэд дархан хотуудад бас ажиллалаа. Тэгээд яг л бидний асуудаг нөгөө машинны мөн ундгуу өсдгүү гэдэг энэ асуултад хариултыг л олох гэж нэлээ хайлтч нартайгаа тэгээд туултантайгаа 4 сар үдсэн байна те. Эрэлт бол мэдээж бол маш их байдаг. Тэгээд банк санхүүгийн тулгын 3 чулуу болсон хөрөнгө оруулалт, банк санхүү, даатгал гэсэн энэ том салбарыг бол одоо нэг уулзаад бол ойлголчуд авах боломжгүй байдаг. Тэгээд бүтээгдэхүүн маань яг энэ 3 зүйлийг бол нэгтгээд ингээд оруулсан учраас бол нэлээд одоо танилцуулгаж ойлгуулахэд бол нэлээд бас цаг авч байгаа тал бол байна. Гэхдээ банк санхүү хөрөнгө оруулалтыг бол нэлээд сайн ойлгогдсон хүмүүсийн хувьд бол нэг удаа уулзаад бол 2 удаа уулзаад бол бүтээгдэхүүн шууд авах боломжтойг бол нэгэд эхэлж байгаа тал. Тэгээд түрүүн яг хэлсэн нөгөө машины үн унаад байна уу өсөөд байна уу гэдэг энэ асуулт л та. Хувьцаатайгаа илэрч ийнү гэмээр тийм одоо зүйлүүд статистикээр бол харагдаад байгаа. Тэгэхээр нөгөө нэг машины үн байнга ундаг шалтгаануудыг ингээд тоочод үзэхээр зардах бол өндөр байдаг. Жишээ нь краш түвшлэн за үйл болохоор үлийн үйлчлэгээ хиндуу гоо аван. За магадгүй даатгалын үйлчлэгээ хөрөнгөний даатгал хийлгэв бол гинтийн осол янз бүрийн юм гарвал гинтийн зардууд гарна гэдэг. Тэр бүх зүйлүүдийг ингээд үлийн жишээр яваад байдаг. Тэгээ нэг үнлэн мэн унаал гэдэг зарлууд мэн тодорхой хэмжээгээр гараад гэдэг нь тийг өвлийн жишээ. Тэгэхээр бид нар яг энэний эсрэг одоо хөрөнгө оруулалтад одоо үйлсэн хэлбэрээр тий. Одоо өсдөг машин хөтөлбөрийн хувьд бол машины үн нь бол өсөх боломжтой юм аа гэдэг энэ тайлбарыг бол хийшээр. Мэдээж дөрөвнээ гаргаж хэлж байгаа тэр зүйлүүд биш тий. Зардал гараад байгаа үнсийн үн гаргаад байгаа зүйлүүд эсрэг бид нар ямар боломжууд байна гэдгийг танилцуулаад хэлж ин тал.
За тэгээд нөгөө хөрөнгө оруулалтыг юу арт машиныг нь болохоор би худалдаад авчийн. Манай хамт олон худалдаад авчийн. Зөрүүлээд одоо тэр хүнд төвөргөх хөстөө болвол бид нар хөрөнгө оруулалтын багц санал болгоё л гэж. Хөрөнгө оруулалтын багцаа авсан хүн бол хөрөнгө оруулалтын багцыг өгөөж ногдол ашиг гэдэг зүйлийг өөрөө авна. Автомашин бол минийх болчих жоо. Манай компани болчих жоо. Буцаад автомашинаа би унаад явах нэг хоёр талдаа нэг нь хөрөнгө оруулалтаа хийсэн нэг нь нөгөө талдаа болохоор автомашин унаа явах боломж нь байна уу? Хоёул нь байгаа боломжийг л бид нар илэрхийлж. Тэгэхээр энэ талдаа машин унаа нөгөө талдаа хөрөнгө оруулалтаа хийчих боломж. Хөрөнгө оруулалтыг бид нар мөнгөөр л хийдэг, төгрөгөөр л хийдэг тийм ойлголт байсан бол энэ удаа бид нар хөрөнгө оруулалтыг бол машинаар хийх боломж байгаа. Тэгс нэрээ нөгөө машины үнэ өсдөг гэдэг энэ хариултыг хэлэх гээд зориод байгаа. Зүгээр би яг өөрөх нөгөө хар ухаанаар тайлбарлах юм бол яг нөгөө машиныг яаж хөрөнгө оруулалт болох гэдэг юм. Тэгээд лизингийн компани машин өсдөг машин гэдэг бүтээгдэхүүн хор хүмүүсийн ойлголт бас жоохон юм гайхаад байт юм шиг байна. Тэгээд зүгээр би хамгийн энгийнээр ойлгоход надад ойлгогдсон ойлголт нь болохоор одоо би бас нэг тодорхой хэмжээний хөрөнгийн зах зээлд хөрөнгө оруулалт хийчмээр байдаг. Гэтэл надад одоо өнөөдөр 5 сая төгрөг ч юм уу 10 сая төгрөг ч юм уу те яг бэлэн мөнгө байдгүй. Гэтэл надад бол машин байгаа. Нөгөө машин маань сая тайлбарлалаа шүү дээ. Зардал өндөртөө. Тэгээд нөгөө аваад дэлгүүрээсээ гараа явахаар үнэн унаа явчихдаг. Тэгэхээр энэ нөгөө нэг зардал болоод дээрэс нь нөгөө үнэн байнга унаад байгаа энэ машина одоо надад 10 сая төгрөний юм уу 5 сая төгрөний юм уу 20 сая төгрөний машин биш үү? Энэ машина танаад бараг одоо миний ойлгочоор эргээгээд лизинг гэх байдлаа машина өгөөд буцаагаад машиныхаа үнэн дүндээ дүүцүүлээд тэр хэмжээнийхэн хөрөнгө оруулалтыг хийх боломжтойг та нар олгож байгаа гэж ойлгож байгаа тийм. Тэгээд одоо нөгөө хүн маань мөнгө нь одоо 5-10 сая төгрөнгө бүрдэхгүй бол хөрөнгө оруулалт хийх боломж байхгүй гэнгээ ингээд хаалт хийж яваад байдаг болвол одоо статистикээр харуул ачааны болон суудлын автомашин бол Монгол улсын хэмжээнд нэг сая байгаа даа байхгүй. Тэгэхээр сая тэр автомашин хэрглэж байгаа хүмүүст бол тэр боломж нь нээлттэй гэдгийг л манай компани зарлж чинь. Тэгээд хөрөнгө оруулалтын багцт нь бол мэдээж одоо манай ард санхүүгийн нэгдлийн хувьцаа. За Artbit компани болохоор Artcoin гэдэг энэ зүйлүүд бол байна. Цаашаа бид нар нэмэгдүүлэгч бас боломжийг судлаад явж байгаа. Одоо тэгээд би нөгөө машины үнийн дүнд шалтгаалх ямар ч машинтай байсан хамаагүй танаа хөтөлбөрт хамрагдаж болох уу? Болно. Одоо зах зээл дээр яг зарах ёстой үнээрэл манад тэр хөрөнгө оруулалтаараа шууд орчиж болно. Зах зээл дээр 20 сая төгрөний үнэлгээтэй автомашин байвал би 20 сая төгрөгөөрөө танаад худалдаа. Тэгээд өөрөө хөрөнгө оруулалт авчия. Буцаад тэр 20 сая төгрөнийхөн автомашиныг би түрээслээд унаад явъя л гэдэг юм. Танаас түрээслээд буцаад унаад. Гэхдээ нөгөө 5 жилийн дараа машинаа зарахад нэг заа бараг 30-40% ч юм уу зах зээлийн нэг үнэлгээнүүд байгаа үндсэн байна. Гэтэл нөгөө одоо хэрвээ танаа үйлчлэгэнд хамрагдах юм бол нөгөө машин маань өөрөө хөрөнгө оруулалт хэлбэрээр танаад бүртгэгдсэн ардталт нь одоо хувьцаа, coin, юу байдгийг тэр бүх юмнууд нь бүртгэгдсэн. Нөгөө тэр бүртгэлтэй байгаа зүйлүүд маань 5 жилийн дараа бол мэдээж өссөн байх нь. Тийм, хөрөнгө оруулалт өссөн байна тийм. Нөгөө талдаа машиныхын үнэ нь зах зээлийнхээ жамаар гэдэг юм уу тийм өвдрөлсөн, илэгдэл энэ зүйлээр өмнө нь унтсан байдаг бол нөгөө талдаа хөрөнгө анхны оруулсан хөрөнгө оруулалт нь бол өссөн байна гэж. Тэгэхээр нөгөө нэг хөлийн шөрөөл яваад байгаа тэр зардлуудыг бол ямар нэгэн аргаар зөргөттэй шийдвэр гаргаад нөгөө талдаа бид нар боломжийг ашиглаад нэмэгт одоо тэр алдагдлгүй байхад нэмэх одоо өгөөж хүртэх тэр зүйл рүү бол ямар ч хэсэн шийдвэр гаргах ёстой л гэдэг хэл зөвлөд явчих. Тэгээ сая гаруй машин байна гэдэг чинь өөрөө бараг 3.5 хүн тутамд нэг машин оногдож байгаа. Тэгээ тэр машин болгоно гараж хэрэгтэй. Тэр машин болгоно бензин тос, тэр засвар үйлчлэгээ сервис гэхэр ямар хэмжээний зардлыг одоо бид нар энэ нөгөө би бол яг энийг нийтийн дээвэр сайн хөгжөө гэдэгтэй бас холбоотой юм болов уу гэж хараад байгаа л дээ. Хэрвээ нийтийн дээвэр хөгжсөн газар бол ингэж их өндөр хэмжээний зардал гаргаж ер нь бол дийлэнх хүмүүс машина өглөө ажилдаа унж ирээд л нэг газар парклчиж байгаа. Зогсоол дээр тавьчиж байгаа. Тэгээд нөгөө машин маань өдөржин зогсоолын төлбөр аваад л тэгээд нөгөө нэг бензин тэр тос маслахын нөгөө хугацаанд гүйгээл явж идэг. Тэгээл орой гэртэ харах тийм л үйлчлэгийг биднэрт үзүүлээд байгаа юм байна. Болчиход байна шүү дээ. Болчиход байна. Төрөө нөгөө өөртөө ч ярьж байгаатай тэгжсэн шүү дээ. Одоо Европын улсуудад болохоор ерөнхийдөө нөгөө нийтийн дээврийн үйлчлэг нь маш сайн учраас тэр нөгөө жолооны курс суугаад жолооны үнэлэх авч байгаа залуучууд хүртэл маш бага болсон. Тэгээ хувийн машинтай байх бол ерөөсөө ач холбогдолгүй тэр бол маш өндөр өргүү зардал гэж тооц. Тэрийг одоо эргээгээд нөгөө илүү үр ашигтай зүйлүүд зарцуулна гэдэг нэг тийм
Я одоо нөгөө санхүүгийн боловсрол талаас нь болоод нэлээ өшөөрөг болж штэ тэ. А таны яг хэлж байгаа дээр статистикийг харахаар сүүлийн 10 жилд үйлдвэрлэгдсэн автомашины одоо Монгол улс дээр байгаа тоо ширхгийн хувьд бол процентлаар харахаар нийт автомашины 81% хэцлээд байна. Өмнө жил 21 онд 78% байсан байхгүй. Тэгээ 3% нэмэгдээд байна. Тэгэхээр бид нар үндсэн зорилго юу вэ гэхээр нөгөө одоо эко тэ тэгээд шаарлаг одоо аюулгүй байдал хангасан тэр автомашиныг л мөрөөдөж байгаа шүү дээ. Олон залуучууд хүмүүс бүгдөө л тийм байна. За улс төрийн хувьд бол тийм шийдэлч бас гарч байгаа. Тэгэхээр одоо байгаа энэ асуудал одоо бид нар яаж шийдэх вэ гэвэл одоогийн орлогоор ямар ч байсан шийдэл нь бол харагдахгүй байх гэж харж байгаа. А магадгүй хөрөнгө оруулалтын хэлбэрээр оруулах юм бол бидэнд бас боломж нь бол нэлттэй. Илүү нөгөө нэг эко цахилгаан автомашин аавь дэлхийн жишг хүрч байгаа энэ зүйл рүү явъя гэвэл хөрөнгө оруулалтын хэлбэр рүү оруулах юм бол бас илүү том шийдвэр байх гэж бас зорж байгаа. Тэгээд бараг дэлхийд байхгүй үйлчлэгээтэй шин төрлийн лизингийн үйлчлэгийг нэвтрүүлээд ажиллаа. Мэдээж жоохон цаг хугацаа орох байх. Гэхдээ хүмүүс бол маш их сонирхдаг юм байна лээ. Тэгээд яг одоо ингээд танаа бүтээгдэхүүнийг сонирхыг гэвэл хаашаага хандж энэ бүтээгдэхүүнийг сонирхож болох уу? За, манай арт аппликейшн байгаа. Арт аппликейшн руу яваад орохоор өсдөг маш ингээд баанер байна. Тэр баанер дээрс манай руу хүсэлтээ илгээхэд одоо нэг дөрвөн мэдээлэл өөрөөс нь шаардвал тэр хүсэлтэн дээр чи. Тэгэхээр тэр хүсэлтэн дээр ирсэн утас болон мэйл хаягаар бид нэр эргээгээд шууд харилцах ёстой байгаа холбоотой юм. Энэ ганц Улаанбаатар хотод биш. Тэн дээр нөгөө байршлыг заасан хүсэлтэн дотор байршлыг заасан. Тэгэхээр Улаанбаатар хот биш Монгол улсын 21 аймагт энэ ажил маань бүрэн дүүрэн явагдчих. Нөгөө Баян Улгийд байгаа хүн хааш нөгөө орнод байгаа хүн болохоор манай үйлчлэгийг авъя гэвэл тэр байршлаа сонгоод үйлчлэгийгээ хүсэлтэд илгээчих юм. Тэгэхээр манай тэр Баян Улгийн орнд байгаа салбарын хүмүүс маань очиод үйлчлэгийг үзүүлэх боломжтой. Саний яриаг сонсож байхад над нэг ийм санаа төрч юм л таа. Яагаад заавал ингээ хүнийг хөрөнгө оруулж болох гээд байгаа юм бэ те? Тэр хүн хөрөнгө оруулж болмооргүй шүү дээ. Зүгээр ингээ машин унаал яодож болтгүй юм уу? Гэдэг. А тэнгууд нэг ийм юм байна л та. Машина одоо чи надад 3 сая төгрөг байхад би банкнаас юм уу зээл аваад хаана гадраас зээл аваад 10 сая төгрөгийг би машин унах боломж надад толгойд байна тийм үү. Тэгээд би 3 сая төгрөгөө 10 сая юм шиг би ашиглаж болоод байна гэсэн үг шүү дээ 10 сая юм шиг. А тэнгууд өсдөг машин дахиад нөгөө машина хамруулчих юм бол 3 сая төгрөгтэй байж байгаа 10 сая төгрөгийн машин унж болчихно. А дээрэс нь 3 сая төгрөгтэй мөртлөө 10 сая төгрөгтэй юм шиг хөрөнгө оруулалтыг хийж болоод байна. Өөрөөр хэл нэг машины хөрөнгийг 2 удаа би ашиглаад байгаа хэрэг. А өмнө нь би нэг машинтаа сар болгох нэг 100 сая төгрөгийн ч юм уу бензин хийгээд надаас дандаа мөнгө гарддаг байсан те. Би гаражны төлбөр өдөр бол 1000 төгрөг ч юм уу ингэ төлөөд явдаг байсан. А тэнгууд нөгөө бид нар хойгоо цахирлаа гэх ярьдаг штэ. Мөнгөө өөрийнхөө төлөө ажиллаулла. Хөрөнгө чи өөрийнх нь төлөө ажиллах хэрэгтэй. А тэнгууд би бол яг одоо байгаа дийлэнх хүмүүс төрөний нөгөө сая 200 машины сая 200 сая машины ийдсэн бол би машиныхаа төлөө ажиллаад байгаа хэрэг. Яг түр би цалингаас сар болгох 100 сая төгрөг төлөөл бензин хийгээл машины төлөө би ажиллаад машины төлөө би амьдраад байгаа хэрэг. А тэнгууд одоо нөгөө машинаараа би хөрөнгө оруулалт хийчихэр машин миний төлөө ажиллаж байгаа хэрэг. Ягаад тэр нөгөө сар болгох хувьцааны чинь үнийн өсөлтөөс ч гэдгийг жил болгох нь тийм үнийн өсөлтөөс ч гэдгийг юм уу. Магадгүй жил болгохны ногдол ашигаас ч юм уу нөгөө машин надад мөнгө хийж өгдөг болчих. Тэ би машинд мөнгө зарцуулдаг биш. А дээрэс нь нөгөө машина хөрөнгөө 2 удаа ингээ нэг мэрэгдүүлчихэж байгаа байна л да. Мэрэгцээ илүү болгочих. Илүү мэрэгдүүлчихэж байгаа гэсэн үг. Тэгээ өөрийнхөө төлөө нөгөө хөрөнгийг ажилуулгээд бид нар ч санхүүгийн боловсрол гэж аягүй хэрдэ. Тэгээ санхүүгийн боловсрол гэдэг зүйл бол яг нөгөө ийм юмнаас хөрөнгийг өөрийнхөө төлөө ажилуулхаас л эхэлдэг. Ягаад тэгэхэр бид нар аягүй хэрдэг штэ. Хүн бол ямар ч супер байсан, ямар ч мундаг байсан өдөрт нэг 6-аас 8 цаг унтна. Өдрийн 3 хоол идэн те өдөрт нэг 5-аас 6 удаа ч юм уу 0 орно. Тэр хооронд би ажиллаж чадахгүй байгаад байна шүү дээ. А гэтэл тэр хөрөнгө оруулалт машинаар хийсэн ч байх юм уу мөнгөөрөө хийсэн ч байх юм уу хөрөнгө оруулалт бол унтахгүй, ядрахгүй, те идэхгүй, 0 орохгүй 24 цаг 7 өдрийн туршид те 5 жил 10 жилийн туршид миний төлөө ажиллаж байгаа байхгүй. Тэр түү та яагаад тэгвэл амьдралынхаа туршид машиныхаа төлөө ажиллах хэрэгтэй гэж. Машин чинь таны төлөө ажиллах хэрэгтэй юм шүү. Тэр машиныг ямарч ирсэн нөгөө эцнийхэн төлөө ажилуулдаг болгох тэр ажлыг л хийж байгаа юм байна шүү дээ. Ер нь бол байж шээ. Одоо бид нэг гоё жишээ яриа л да. Сайхан шинжлэлэр нэг хоёр залуутай таарсан. Би эхлээд танаагүй. Манай харилцагч байсан. Тэгээд нэлээд сайхан ярилцаад явж байсан. Тэр хоёр залуу хэлж байсан. Яг нэг ихэд Facebook-ийн постн дээр акцент унтсан, кроун унтсан, 5-7 унтсан нэг юм харилцсан зураг байдсан. Хөдөлмөрлөөд ийм машин авч унлаа гэж залуучууд битцсэн.
Тэгээд тэр хоёр залуу ингээ үеийн одоо багаасаа ингээ тоглож үсэн хоёр залуу. Мөрөөдөл нь бол ингээ айгүй гоё машин унах гэдэг ийм мөрөөдөлтэй. Тэгээд 21 настай залуучууд. Ямар ч сойвол нэг нэг ингээ пүрүүс ундаг гэж. Тэрийг ямж жисэн ажлынхаа ажлын бол цагаар гисэнд явсаар хагаад өөрсдөө болгоод тавцсан. Тэгээд хоёулаа зүтгсээр хагаад яг манай энэ бүтээгдэхүүнд оролцсон. Тэгээд надад тэр сэтгэлдээ хэлж ирсэн. Ямар ч жисэн тодорхой хугацааны дараа тэрийг би хэлж мэдэхгүй таач хэлж мэдэхгүй баг. Гэхдээ тодорхой хугацааны дараа би одоогийн хөдөлмөрлж байгаа хөдөлмөрлөөд олж байгаа орлогоор бол таатал авч болохгүй. Тийм учраас энд хөрөнгө оруулалт хийгээд одоо байгаа боломжоор хөрөнгө оруулалт хийгээд 5-7-ын төлөө мөрөөдөж явж байгаа. Гэхдээ ганцхан яг энэ төрөлсийн одоо жишээ нь яг энэ хөрөнгө оруулалтад хийснээрээ 5-7-ыг мөрөөдөж сурахгүй. Нөгөө талдаа гэдэг бас хөрөнгөлтлээ бүрдүүлнэ. Тэгэхээр залуучууд бол илүү нөгөө нэг ингээд боломжийг харж байгаа шүү дээ. Нөгөө ирээдүйд хөрөнгөлтл хийгээд одоо юм тийм баян болж гин нөгөө хувцас хүмүүс хөрөнгө оруулалт хийгээ баян болж гин нөгөө бид энэ ойлголтууд юм болохгүй тийм нэгээд байгаа. Тэгэхээр нөгөө санхүүгийн боловсрал талаас нь бол залуучууд бол арай илүү бас мэдээд болж чадж гин гэж хараа. Үйлчлэгийг авсан хүний сэтгэлийг ингээд сонсохоор шүү дээ. Маш гоё юм өгдлээ тийм маш гоё юм байна. Хэрвээ 4 жилийн өмнө 5 жилийн өмнө хэрвээ өсдөг машин бүтээгдэхүүн гараад тэрэнд хамрагдсан бол Prus машинтай хүн хангалттай 100 сая төгрөгийн машин бол авах хэмжээнд аваад унтсан байна. Тийм батруулаа аваад унтчих хэмжээнд очих байсан тийм. Тэгэхээр бол 5 жил болох юм бол байдаг. 5 6 жилийн дараа бол би ихэд их ойрхон харагдаж байгаа байхгүй юу. Нэг өнгөсөн хугацаатайгаа адилах юм. Тэгээ нөгөө машин өөрөө сайн мэддэггүй болохоор би бол хөрөнгө оруулалтаа машинаараа хийсэн хөрөнгө оруулалтаа шал өөр юм зарцуулсан гэж мөрөөдөж байгаа байхгүй. Тэнгүү та нар дахиад бүр том машин мөрөөдөлтөө. Эхтэн хүмүүсийн нэг машинд нэг нөгөө ялангуяа Монгол эхтэн хүмүүс жоохон морьтой зүрлж бодоод сайн морьтой нөгөө сайхан залуу гэдэг шиг гоё машинтай байх мөрөөдлөс залуучууданд их байдаг юм шиг байна те. За тэгээд өнөөдөр их сонирхолтой зүйл одоо энэ хоёрын маань араас орж ирнэ. Манай Идэр одыг бол залуучууд нэлээд сайн мэдэх бах. Идэр одтойгоо сайхан шин тал нутгийн зомби гэдэг кино хийсэн байгаа. Тэгээ надад их сонирхолтой санагдаад байгаа. Яагаад заавал зомбито кино хийх болов оо Идэр од баг гэдэг. Тэр тухайгаас бид нартай энийг үзэж байгаа манай харилцагчтай хуваалцах бах. Тэгээд бид нартай хамт байгаа манай технологи хариуцсан захирал Баяр Магнагаас арт аппликейшны талаар лаунж асуумаар байна. Ер нь бол сая 400 орчим бүртгэлтэй хэрэглэгчтэй бас энэ бол өөрөө бас маш том тоо. Тэгээд яг 2021 оны үед танах ямар шоухан одоо хүнд хилж танилцуулахаар юм сайн сайхан юмнуудыг энэ аппликейшнд нэмэв. Тэгээд ер нь яг энэ арт аппликейшны бусад аппликейшнтай харьцуулаад харахад давуу тал нь хамгийн том давуу тал нь юу гэдэг юм? За, юуны өмнө бүгдэнд нь хоромын төргий. Тэгээд арт ток шоунд санхудаа оролцож байна. Тэгээд харилцагчтайгаа бас ингэж олон орноо одоо. Тэгээд бас ингэж шоунд ороод ингэж мэдээлэл хүргээд оролцоод тасагтаатай байна. Тэгээд за арт топын хувьд ярих юм бол за 21 онд бас баггүй ажлуудыг бид нэр хийсэн багаараа. За илүүтэйгээр хийсэн зүйл гэх юм бол одоо аппликейшнийхаа хэрэглэгч жоохон одоо нэг илүү ашиглахад хялбар болох талаас нь сайжруулалтуудын ажлуудыг хийлээ. Бүртгэлийг нь баталгаажуулахтай холбоотой ажлуудыг хийлээ. Одоо мэдээж бид нар чинь бас яг энэ төрлийнхэн аппликейшн бол одоо Монголда бол анхдагч нь яг нэг төрлийн аппликейшнээс гарч байгаа байхгүй. Тэгээд тэгэхээр энэ утгаараа бид нар бас олон алдаа өнөгт учрж байгаа ч гэсэн үр дүүлж байгаа ч гэсэн тэднийг сайжруулад илүү л улам одоо баталгаатай ашиглахад хэлбэрхэн тэгээд за зөвхөн тэр биш илүү гол зорилго нь нөгөө энэ төлбөр цоцооны аппликейшн байх гэхээс илүүтэйгээр санхүүгийн боловсролыг мэдлэгийг бас дамжуулж олгож байгаа энэ төрлийн аппликейшн байна. Тэгээд энэтэй холбоотой сайжруултуудыг бас нэлээд хийлээ. За 22 оны хувьд бол нэг юм чааштай бол маш том том ажлуудыг төлөвлөсөн байгаа. За энийг ярихын тулд эхлээд Юу нэг яг арт аппликейшн юу юм чааштай бас ямар алсын хараг харж байгаа юм би гэдэг ярих зүгтээ болов уу гэж бодож байна л да. За Монголд гэх юм бол төлбөр тооцооны аппликейшн бол зөндөө байгаа. Одоо супер ап гэж нэрлэдэг. Тэгээд за зүгээр супер ап гэдэг нь юу юм бэ гэдэг ойлголт байгаа даахгүй.
ямар ч төлөс нэрийг сонсоход бол нэг супер зүйл байгаа байх гэж ойлгот нь. Гэхдээ дотроо бол концепц нь буюу ойлголт нь хоёр салдаг байна. Нэг нь санхүүгийн чиглэлийн үйлчлэгээнүүдийг үзүүлдэг. Одоо синержи бүтээгдэхүүн бий болгодог супер ап. А нөгөө хэсэг нь болохоор лайфстайл буюу хэрэглэгчэд одоо нөгөө өдөр тутмынхан амьдралын хэрэгцээ шаардлагад нь одоо хэрэгцээтэй бүтээгдэхүүнүүдийг нэгтгэсэн аппликейшнүүдийг лайфстайл чиглэлийн супер ап гэж нэрлэдэг байхгүй. Монголд байгаа ихэнх супер апууд нь бол лайфстайл чиглэлээ одоо эко систем нэг платформыг суурилсан системүүд байдаг. Ард санхүүгийн нэгдлийн энэ арт аппликейшн болохоор санхүүгийн үйлчлэгүүдийг нэгтгэсэн гэдгээр онцлог. Санхүүгийн үйлчлэгийг нэгтгэснээр би зөвхөн төлбөр тооцоо хийгээд явах биш. Сайн жишээ нь хэллээ. Хөрөнгөө би арт аппликейшнээр дамжуулаад үзэх боломжтой болж байгаа юм. Хөрөнгө оруулалт хийсэн бол тэр хөрөнгө оруулалтынхаа мэдээлүүдийг авдаг, хөрөнгө оруулалтаа хийдэг, татцдаг, одоо арилжаалдаг тийм ээ. Тэрийгээ илүү үдэрт боломжтой болж байгаа гэсэн үг. Нэгт. Хоёрт болохоор за жишээ нь арт ухаар дамжуулаад би даатгалын үйлчлэгэнд хамтрагдчих болж байна. Хоримтлаа үүсгэж болж байна. Тийм ээ. Тэрнээс гадна одоо төлбөр тооцоогоо хийх, арилжаанд оролцох одоо олон алба үйлчлэгүүд ашиглах боломжтой болчихсон. За бидний алсын хараа болохоор арт апын вижн гэх юм уу? Энэ хоёр чиглэлийн супер апыг нэгтгэхэд суперийн супер апыг артын харилцагч нартаа хүргье гэсэн айгүй инженеэр ярих юм бол ийм зорилготой байна. Суперийн супер ап болсноор яах вэ гэхэлэр санхүүгийн чиглэлийн үйлчлэгэнүүд байгаа тийм ээ манай артын олон үйлчлэгэнүүд байгаа шүү дээ. За эднэрийн хоорондын синержи бий болгоно гэсэн үг. Яагаад даатгалын үйлчлэгэн зөвхөн даатгалын бүтээгдэхүүнтэй байх хэрэгтэй? Яагаад өөр үйлчлэгээтэй хослж ажиллаж болдгүй? Шин төрлийн бүтээгдэхүүнийг одоо гаргаж ирэх тийм ээ. Тэгээ одоо ингээд ер нь бол бүхэл бизнес бүхэл зүйл IT дээр одоо суурилчлаа шүү дээ. IT-гээр бид нэр бол амжилт төсөөлөх боломжгүй болчих واخхан. Тэгээ энийг илүү одоо хөргөх боломжтой зүйл нь арт аппликейшн өөр болж байгаа. Манай аппликейшн үйлчлэгнүүдийг хэрэгжүүлснээр хөргөж байгаа одоо хамгийн гол зүйл нь болчих байгаа. Тэгээ ганцхан арт ап биш бас бид нэр арт kits гэдэг аппликейшнийг 21 он танилцуулсан. А эхнийхөө хөтөлбөрийг гаргасан. Тэгээд арт kits нь болохоор хүүхдүүдтэй одоо жишээ нь би хүүхдтэй тийм ээ бүр багаас нь санхүүгийн боловсролыг олох боломжтой болчихж байгаа. Өөрөө хөрөнгөө удирч сурах, өөрөө санхүүгийн мэдлэгтэй болоод ирэхлээр ирээдүйдээ алс ирээдүйдээ илүү одоо санхүүгийн сахилах бацтай, хөрөнгөө зөв удирдах, хөрөнгө оруулах, хариуцлагатай ийм хүн болж өгч нэ гэсэн. Тэр зөвхөн төлбөр төлөх, төлбөр тооцооны ап гэдэг ойлголт өөрөө би биш болчихж байгаа юм. Энэ чиглэлээр л ер нь илүү хөгжүүлэлтүүдийг хийх. За хөгжүүлэлтүүдийг бол хийчих болно. Гэтэл илүү судалгаан дээр үндэслэн хөгжүүлэлтүүд хэрэглээнд илүү ойртуулсан. Илүү хэрэглээнд ойртуулсан. Хэрэглэгчид ямар асуудлууд тулгамдаад байгаа юм? Ямар одоо зүйлийг илүү хүсэж байгаа юм те? Эсвэл юу ч чадахгүй байгаа юм? Тэрийг илүү судлаад, тэрийг илүү хялбархан болгоод үйлчлэгийг хөрөх. Тэгээд дээрэс нь тасралтгүй тэрийгээ сайжруулад явах. Энэ л хамгийн чухал байна. Дээшээ юу нь бол чиглэж явж байгаа гэсэн үг. Юу нь бол тодорхой хэмжээгээр амжилттай хөгжүүлэлт хийгээд явж байгаа гэж харж байгаа. Маш олон сонирхолтой бүтээгдэхүүн үйлчлэгэнүүд байдаг арт аппликейшн дотор. Одоо тэгээд энэ арт лизингийн дэлхийд үзүүлж эхэлж байгаа бараг анхны энэ лизингийн компанийх тэ өсдөг машин гэд энэ бүтээгдэхүүн үйлчлэгийн арт аппликейшн дээр орсон баа тэ. Яг аппликейшн дээр ярьсан дээр бархан сахиралд асуулт байгаа юм шиг байна. Ингээд аппликейшн дээр ирсэн дээр үржлүүлээд асуухад энэ нөгөө бас нэг аюулгүй байдал талаасаа зарим нэг харилцагчдаас гомдлууд орж ирээд байдаг. Би одоо аппликейшн дээр ирсэн зарим нэг үйлдэлүүд хийгдсэн байна гэд. Тэгэхээр би бол энийг сайн хэлж өгчтэй суперийн супер ап болно. Ер нь одоо ч ихсэн суперийн супер байдлаар явж байгаа гэд. Тэгэхээр энэ нэг аюулгүй байдал дээр нь бас хүмүүст тодорхой ойлголтыг өгч бол хаана тэр нэг асуудал гараад байна. Зөв зөв. За аюулгүй байдал мэдээллийн аюулгүй байдал гэдэг зүйл өөрөө бас их том цар хүрээтэй ойлголт л да. Аль болох хэлбэрхэн тайлбарлах гэж хичээ. Энийг ойлгохын тулд нэгдүгээрт энэ ойлголт нь өөрөө ер нь бол хоёр салдаг байгаад байгаа. Нэг нь болохоор үйлчлэгээ хүрж байгаа байгууллага талаасаа системийн өөрийнх нь аюулгүй байдлыг хангах гэдэг зүйл байгаа. Мэдээллийн аюулгүй байдал, платформын аюулгүй байдал одоо чинь нөгөө гадны халдлагууд маш их орж ирж байгаа тийм ээ энэнийг хамгаалагдсан байх хэвээр тэрэнд одоо халдлагад өртөөд мэдээлүүдээ алдаад идэв байж болохгүй гэсэн энэгээр нэгдүгээр хамгаалагдсан байх хэвээр за номер 2 нь болохоор
бид нэр өөрсдөө хэрэглэгч. Өөрөө өөрийнхөө хэрэглэгч боيوд нь хайлтч. Өөрөө өөрийнхөө аюулгүй байдлыг хангах нь одоо хамгийн чухал зүйл болж байгаа гэсэн. За энэ нь болохоор биднээс харат бос болчих жоо байхгүй. За энэний тулд жишээ нь юу хийх хэрэгтэй вэ гэхэлэр за айгүй энгийн жишээ пин код гэдэг ойлголт байгаа даа тийм ээ. За бид нэр өдөр тутамдаа за сүүлийн үед бол энэ төлбөр тооцооны аппликейшнүүдийг ашигладаг болсон. Тэрний хажуугаар төлбөрийн картуудыг ашигладаг. За би дэлгүүрт орлоо. Юм хөдөлж авлаа. Төлбөр тооцоо ихтэй картаа өгдөг, төлбөрөө хийдэг. За гэтэл яад үлэг амьдрал дээр карта өнгөлөөдөөс пин код хийдэг. Пин гэдэг яг гацсан шүү дээ. Хэлэх ёстой байлоо, хэлэхгүй л яадаг үлэг. Тэгээ заримдаа нөгөө нэг одоо энэ ковид мовид үед нөгөө конопт орохоос жоохон салхураад тэд гээ хилчдэг. Тэр хэлсний хандараа за Монголд гайгүй үздэг гадаадд бол тэр чинь бүр хориотой шүү дээ тийм. Гэхдээ энэ ерөөсө гадаад Монголд гэлтгүй уус нь бол энэ чинь нууцтай код аахгүй одоо нууц үг гэж ярьдаг тийм нууц үгтэй ижилхэн зүйл аахгүй нууц үг чинь яг хуу илүү нөгөө олон нөгөө үг хэсэг тоо тэмдэгтэй ингээд агуулсан үг нууц үг гэдэг. Пин код нь болохоор арай илүү энэ хураан болсон хүн чэжлэгэд хэлбархан төлбөр тооцоо ихэд айгүй хордноор хийх боломж олгож байгаа нэг бас нэг аюулгүй байдлыг хангах цагаал нэг зүйл байгаа тахгүй. Нэг тийм онгой байдаг шүү дээ. Одоо банкуд тий маш их хэмжээний одоо тэрбумын хөрөнгө оруулалт хийгээл системээ сайжруулалал гэдэг. Тэгсэн чинь яг дэлгүүр дээр очиж худалдагч пин кодыг нь асуугаад тэр аюулгүй байдлыг нэгэд байхгүй болгоо шүү дээ. Хөрөнгө оруулалт үгүйгээ айчдаг гэдэг. Онгой хүртэл одоо явдаг болсон байлаа. Тэгэхээр энэ чэнээс яг би юу хэлэх гэдэг нь вэ гэхээр пин код гэдэг зүйл нь өөрөө бол бидний зөвхөн одоо тэр одоо чинь миний тийм ээ арт апын пин код бол зөвхөн би л мэдчих хэвчтэй зүйл байхгүй. Өөр би хинт чилж болохгүй. Яагад бол миний нууц л. Энийг одоо чинь би худалдагч хэлснээр яах вэ гэхээр гэрээхээ түлхүүрэг ч юм уу те машиныхаа түлхүүрэг хөвлөөд өгч жагаад яг ижилхэн зүйл байхгүй. Энэ пин кодыг мэдснээр яах вэ? Магадгүй миний утасны дугаарыг ашиглаад аккаунтыг ашиглаад арт апруу ч юм уу одоо банкны апруу ч юм уу өөр юу гэдэг нэг одоо төлбөрийн карт бол тэрийг хулгайлж яваад пин код нь мэдж байгаа чинь мөнгийг нь авчруулж байгаа нь миний өнөөс бүхэл зүйл хийх боломжтой болчихж байгаа. Тэгэхээр пин код гэдэг зүйл чинь өөрөө ингээд ойлгоход айгүй энгийн юм шиг боловч өөрөө маш чухал үүрэгтэй зүйл байгаад байгаа. А энийг болохоор бид нэр өдөр тутмынхаа амьдрал дээр одоо за амьдралын нэг буруу хэм маяг гэх юм уу да нэг тийм зуршил маягийн зүйл болцсон байгаа байхгүй. Пин код гэл тэнгуул зүгээр нэг хилжил байдаг хөстө зүйл юм шиг хилждэг. Тэгээ яг сүүлийн үед нөгөө та түрүүн хэлсэн нэг тиймэрхүү асуудлууд мэрсэр асуудлууд гараад ирэх нэг байна гэдэг. Энэ яг нэг мэрсэр гарч байгаа асуудлууд зарим нэг харилцагчид мэдээж одоо ингээд лөврийн зүйл болста хаасаггүй бол дэлхийд төр бол одоо халдлага байна, лөвөр байна. Одоо бүр ATM-ийг хүртэл ингээд хакердаас тийм хүн карт оншуулхад мөнгийг нь өмнөөс нь авчдаг. Тохиолдлууд бол өстө зөндөө байдаг. А гол нь энэсэл хэрэглэгч өөрөө өөрийгөөс хэрэглэх хэвээр. Тэгээд яг нөгөө ардын нэрийг ашиглаад хуурамч одоо Facebook аккаунт үүсгээд хэрэглэгчлүү өөрөө холбогдсон гутлаа пин кодыг нь асуугаад ингээд явж байгаа мэрсэр тохиолдлууд бол гарч байгаа. Гэхдээ манай хувьд бол ардын хувьд бол энийг хамгаалах харилцагчтай хамгаалах харилцагчтай илүү энийг ойлгуулах мэдээлэл өгөх өөртөө бас хамгаалаач гэдэг энэ сурчлага мэдээлэл өргөх зүйлүүдийг бол хийж байгаа. Тэгээд гол нь миний яг гол хэлэх гээд байгаа зүйл нь энэ чухал зүйлүүдэд сайн ойлгооч, өөртөө илэрхийлээс хамгаалаач гэдэг уриалмаар байна. За манайхаа пин код ч аппликейшны чинь түлхүүр гэсэн үг юм ба шүү. Тэгэхээр одоо нөгөө би бас урдны тэр лайвууд дээр харж байсан. Арцахуугийн нэгдлээс бол ямар ч үйлчлэгээний ажилтан хизээч тань руу уцтаж таны пин кодыг танаас асуухгүй. Хэрвээ тэр асууж байгаа тохиолдолд тэр бол одоо ловерийн чанартай юм явчиж болцшгүй юм. Тэгэхээр та өөрийгөө хамгаалахын тулд сая Баяр Магна захирлын хэлдгээр пин код гэдэг бол таны аппликейшн руугаа нэвтэрч орох түлхүүрээ. Тэр түлхүүрээ хүнд хувилаад өгчвөл одоо таны аюулгүй байдлыг хичнээн арцахуугийн нэгдлийн одоо тэр нөгөө цаана байгаа системийн аюулгүй байдал нь тэр олон улсын аудит хийлэгдээд ийм мундаг явдаг ч гэсэн та өөрөө өөрийгөө л одоо энэ пин код өгөөд хүмүүс тараацсан тохиолдолд бол бидний зүгээс хамгаалахад бол хэцүү болно. Тийм, тэр хэцүү зүйл байна. Яг гоо дашрамт зүгээр хэлэхэд манай арт аппликейшн арт байгаа платформ нь өөрөө бол олон улсын яг стандарт нийцсэн хамгаалтуудыг хийгдсэн байдаг. Жил болгон одоо олон улсын ISO мэдээллийн нэг аюулгүй байдлыг хамгаалах ISO 27000 1-2013 гэдэг ийм стандарт байдаг байхгүй. Энийг бол хангаж ажилладаг. Дээрээс нь чанарын удирдлагын менежментийн стандарт бас байдаг.
За энийг бүгдээрээ нь хангаж ажилтдаг байгаад байна. За тэгээд дээрэс нь одоо өнгөрсөн жилээс эхлээд бид нар бас байгуулга дотоодчтой бас энэ тогтолцоог илүү сайжруулах тийм ээ. Харилцагчтай одоо илүү одоо хурц ажиллах, аюулгүй байдлыг хангах чиглэлээр бас олон улсын стандартуудыг хангаж ажиллах ажлуудыг бас эхлүүлсэн явж байгаа. Бидний зүгээс бол хийх ёстой ажлаа маш сайн хийгээд явж байгаа шүү. Тэгээ гол нь харилцагч маань өөртөө бас яг тэр миний хувийн аюулгүй байдал гэдгийг л маш сайн ойлгорой гэж хүсмээр байгаа даа. За тэгээд бас хэлт асуулт тасна. Над маш олон асуулт байна. Гэхдээ маш олон асуулт байна. Гэхдээ цаг нэлээ явцгаасан байна. Бид нар жахаад 3 зочин байгаа. Дараагийн зочдод маань ус хүлээж байгаа цаг болцоо учраас бол эхний хэсгээ бас хэдүүлээ өндөрлүүлэх үү гэдэг саналтай байна. Төрөө хэлсэн 2-3 дахь зочин маань бол комедийн нэдрод байгаа. Сайхан гаргасан шинэ уран бүтээл тал нутгийн зомби киноныхаа талаар бол бас нэлээдгүй халуун энэ тэнд яриагүй бас зүйлсүүдтэй ярих байх гэж бодож байна. Дээрээс нь энэ лайвыг үзэж байгаа хүмүүс өмнөх өнгөрсөн 7 өдрийн манай лайвыг үзсэн байж магадгүй. Тэрэн дээр бидэд амлсан байгаа. За арт кредит компани дээр 1 сая төгрөгтэй тэнцэх хэмжээний итгэлцэл буюу за хадгаламж гэдэг ойлгочих болно. 1 жилийн хугацаатай хадгаламжийн за эзнийг тодруулах юм одоо азтан тодруулах юм ажил бол лайвын төгсөл төс хийхээр байгаа шүү. Тэгэхээр хэрвээ та одоо лайв үзэж ах юм бол төгсөл нь хүртэл дуустал нь үзээрэй. Бас өнгөрсөн удаа үзчихсэн хүмүүс сайн мэдчих шагаа шеэрлэх хэвээр коммент хийчих хэвээр тэгээд бол 1 сая төгрөгийн хадгаламж маань бол итгэлцэл маань эзний хүлээгээд байж байгаа шүү гэж хэлмээр байна. За тэгээд та хоёртаа баярлалаа. Арт лизинг компани захирал Сүхбаатар байла. Машиныг чи үсгэдгийм байна. Манай арт санхүүгийн нэгдлийн технологи хариуцсан захирал Баяр Магна байла. Олон улсын стандартаар хангасан үнэхээр супер аюулгүй санхүүгийн зохиц үйлчлэгийг үзүүлж байгаа юм аппликейшнийг одоо ингээд ардэн суугаад яг нөгөө түлхүүрийн эргүүлээ суучдаг хүнтэй анх удаага бараг танилцуулж байгаах те Баяр Магна захирлыг. За тэгээ та хоёртаа баярлаа. Амжилт хүсье. Цаг гаргаад оролцсонд баярлаа. За баярлалаа. Амжилт хүсье. Тэгээ та хоёртаас амжилт хүсье. Баярлалаа. Айфароник про. Энийх орон хадгалсан дээр үйдэг штт. Тэгэн штт. Айфароник про. Энийх орон хадгалсан дээр үйдэг штт. Тэгэн штт. Тэгээ. Эний хараа замбайж яддаг үлээ. Миний тэтгэврийн хөрөнгө юм шиг байна. Та хөрөнгөө үсгэж хэлсэн үү? Харамсах зүйлгүй хөрөнгөлтэй өтлөө. Art Life таны хувийн тэтгэврийн сан. Далба дээр ирээ залг. Тоглох хэрэггүй. Танах яг хаана лээ? Хүй, өнөөдөр тайлангууд хацаа тусчих гэж мэдсэн. Үгүй юм лүү. Үйлчлэг авах гэж байна. Fast cash-д орчихлоо. Зээлийн дүнг оруулж байна. Үйлчлэгийг эхлүүл. Үзэгээр. Баажи. Одоо. Арт хүчтэй хамтдаа. Ослын дэр таны хайртай хүмүүсийн амийг хамгаалж байдаг. Наст үнтэй гар утсыг тань эвдэрч гимтэхээс сэргийлдэг. Зөөлөвч бяцхан үрсийг тань гимтэж бэртхээс хамгаалдаг. Дуулга барилгачдыг нэг бүс удаа осол аюулаас хамгаалсан. Таны амьдралын эрсдэлгүй амар амгалан байдал энгийн зүйлсээс эхэлдгийг та анзаардгүй. Ард даатгал.
За, манай Ардын ток шоу 2 дахь хэсэг. За, 3 дахь зочин бол хүрээд ирсэн байна. За, ямар ч гэсэн бит хоёрын урилгыг хүлээж авч тэ 100-ын эрхэм. 100-ын эрхэмд орсон. Орж ирээл байна. За, одоо ястай. Орж ирэнгүүтээ амгаанд оруулж байгаа байхгүй. За, ануч нь энд байна. За, байна. Ямар ч гэсэн бит хоёрын урилгыг хүлээж авч хурж ирсэнд баярлалаа. Тэглэх байх уу? Өнөөдөр явуулсан чиний шинэхэн уран бүтээл. Найзгаа битээ халдж явуулаарэ. Өөрийнхөө талаар нэлээ ярилцъя гэж бодож байгаа. Бас асуултууд байгаа те. Тэглэх байх. Би бүр яг асуултаа угаасаа сошиалаар асуусан шүү дээ. Эдрээ надад хариулаагүй л байгаа. Одоо тэгээд шууд хариулах хэрэгтэй. Би нөгөө эдрээ кино үзэж байгаа гэхлээр яагт чи миний төсөөл ай юу өөр юм бэхгүй юу? Киноныхан сэтвэн ваа хэвээ амар гоё кино болох байх гэдэгт бол эргэлзээгүй. Одоохондоо арай үзэж амжаагүй. Ухаар тавирсан. Тийм, нэг л зүндөөл. Бараг тийм үйлдэлтэйсэн гэсэн чинь киноны нэр нь ил болсон чинь тал нутгийн зомби гэхгүй. Тэгэхээр нь за яг чихнээсээ зомби арай гарч ирэхгүй баха. Арай нэгтэй нэг юм одоо амар одоо тэр аслагдмал амьдарч байгаа хүмүүсийг зомбитой зөвлөж харуулгах гэж байгаа юм болоо бид нар гээд дотор амар гэсээ гэлсэн. Хүн болгон хардлттай зүгээр гээлтэй. Тэгсэн чинь яг нөгөө юунуудыг нь харсан чинь яг жинхэнэ зомбинууд харагдаад лээ. Тэгээ ягаад яг энэ сэдвэр зомби ч өөрөө гоё шүү дээ. Ер нь сол ер нь гэхдээ маах чинь манайхсан чинь ер нь бол солонгосуудыг жоохон дөрөөгаал хийгээд тахт болоод байгаа шүү дээ. Яг үнэ хэлэхэд тээ. Тэгээс яг ийм арт болоод ивэл оо цаа Монголд тээ кофе заа Монголд ичигээл тээ болоод идэв шүү дээ. Тэгэхээр ер нь бол зомби чинь орой үед амар хот байгаа. Тэгээд тийм. Alive Kingdom одоо бас нэг тийм баг Squid Game-ийг үзэл дээр давж магадгүй гэсэн таамагтай байгаа. Бас солонгос амар зомбитой high school зомби юу вэ? Гарч штэ. Ямар хүмүүсийн сэтгэхгүй ямар таамаар зомбитой хүмүүсгүй. Би бүр амьдралдаа нэг ч удаа аим шиг кино үзэж үзээгүй. Тий, одоо яг та нэг энтэй адилхан бохгүй зүрлүүл нөгөө. За бид нар ингээ хүүхдүүдийн компьютер тоглоал яваад хахаар аа нэг PC тоглоал гэж тоод үзлээ. Тэгэл нүдэ нэгэл нэг харсан чинь e-sport гэл хөлнөгөөс олон хүн стенд компьютер тоглоал ингээ үзэж гин гэл ингээл нэг мэдхэтэл ингээд юм том ертөнц бий болсон мэт штэ. Зомби тим юм бэлээ. Мангарыг үзэгчтэй юм бэлээ дэлхий дээр. Тэгэд Америкт одоо жишээ нь ийм одоо жишээ нь манай киноны багийн нэг харилцаатай байгаа нэг ийм компани байгаа хөөхгүй. Америкт 200 мянган сар болгон мөнгө төлдөг хэрэглэгчтэй. Тэгэд тэр нь болохоор зөвхөн зомби, мангастай, янз монстртэй, зомби эмч төрш уламтай киног л үздэг. Зөвхөн тийм канал тавьдаг. Тэгэд бодлоо 200 мянган хүн. Бараг манай Univision ч 200 мянган айл мэс гэж ярьдаг үү, тийм. Тийм, тэгэхэр чин тийм том юу байгаа хөөхгүй. Орон зай. Тэр шууд бизнес талаас л агсан юм байна тэгвэл. Аа, нэгдүгээр яг нь цаг үеийн давлгаан тийм. Цаг үеийн давлгаан тийм. Тэгэд бид нар судалгаа хийж үзсэн нэг баг зэрэг тэгэд хийсэн чинь юу гэж гарсан бэ гэхээр түүхэн кино одоо үргэлж явахгүй гэж байгаа. Аа, байлдаантай дантай кино явахгүй. Ингээд жанрууд ингээд өөр өөр мөрчлөгтэй байт мэн л та. Тэгээ одоо анигурд нүд модонд орлоо. Ийм нүд модон. Тэгээ нэг мөрчлөгүүд байт мэн л та. Яг таних мод нь хэвэр шүү. Тэгтээ яг одоо модонд ингээд гоё орцсон байгаа нэг мөрчлөг нь яг ийм фантастик ийм жинхэнэ амьдрал дээр байдгүй ийм гүн гүнтгэн вирусын алдар аваад ингээд сонирн болж болол дан тим кино гэдэг ч аахгүй. Ямар сэний. Тийм цаг үеийн давлгаа. Одоо тэгээ ер нь бол хүмүүс залуучууд хэр үзэж байна? Үзсэн хүмүүс хэр сэтгэлдэлтэй байна? За манай киног үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Та нар аа за. Тэгтээ нэр бүгдэнд нь баярлалаа. Тэгэд одоогоор манайх театрт гараад 20 онж байна. Тэгэд 60 гаруй мянган хүн үзсэн маа. Вау. Болж байгаа шүү дээ. Тийм 60 мянган. Монголд бол тийм рекорд таах байх тийм. Яг уу рекорд биш юм. Тийм, фантастик энтрийн кинонууд бол супер гэдэг юм лээ. Бүр 200 мянган интерес дэше ярьд юм лээ. Аа, гэхдээ 20 хоног гэж. Яг тэ тэгэл. Одоо хэд хоног гарах вэ цаашдаа? Аа, цаашдаа одоо омикроноос бас шалтгаална. Гэхдээ ерөөхдөө бол нэг Валентинаас нэг цаашлах байхаа. Бүр хамгийн цаатлын хугацаа Валентин. 6 настай хүүхдэд дагуулж үзчих болох уу? Ер нь бол PG-13 гэж байгаа. 13. Гэхдээ ээж аав нь хамт үзэх юм бол окей гэж байна. Ноо гэдэг фемер тэгэл ч тийм 13 настай бол харалцгүйтэйгаа. Гэхдээ ээж аавтайгаа байх хэрэгтэй тийм. Эсвэл нэг ахтайгаа ч юм уу тийм. Аа, гэхдээ эн чинь яг нөгөө ковидтай үе заавал тал дүрглэлтээр явж байгаа шүү дээ. Тэгвэл бүхэн байсан бол нэг 100 гаруй мянган хүн аль хэдийн үдцсэн байх шүү дээ. За яг тэгж шалтгаад таачихгүй. Ингээд логоор ингээд жоохон тоглоод яваад байлаа. Гэхдээ тэгтээ яг бэс дээр л үдцэж байгаа миний бодлоор. Гэхдээ юу л юм бэ лээ. А кино театр яг 5 дахь хагас сан бүтэн сайн талд үүрд юм бэл.
бусад үед бол дандаа энэ маш сул үзэлттэй байдсан байл. Тий. Одоо тэгээ бид нөгөө бас зомбито киногоо бас нөгөө жоохон тэрнтэй нь уяад нэгэнт айх айж магадгүй кином ч байгаа өдр үзэчээ гэдэг аахгүй тий. Тэр нь театруудтай хэрэгтэй байлээ. А 20% байц. Энэ 20% байц. Би барыг тийм. Зомби л бол. Би хавийн амтнаа зоодог байхгүй юу? Аа! Юу гарч аа! Энэ надтай уяад тийм кино үзэх дурггүй. Гоо эмоцтой үзэл гоё юм биш үү? Гэхдээ тэгтээ хүмүүсийг бүр ингэ та их чимээг байгаач гэдэг одоо аим шиг кино биш кинонд орчоод жоохон ингэ эвгүй үзүүлэлт гарсан чи би ингэ нөө ухтаж дуурал тэгэл нүд амаа дараад гэсэн чи хич та болчихдгүй би зүгээр эсэн чи танаас удаа айчлаа гэж тэгжсэн. Гэхдээ аим шиг кино биш шүү. Аим шиг кино биш. Зүгээр л яг 100% айд одоо аим шиг кино л хийхгүй байх л та тий. Тий тий тий. Тэр чинь жоохон. Гэхдээ нэг максимум 20% байна. Максимум тий максимум тий. А нэг зориг гаргаж авах шүү дээ. Төв зүү зүү тэгэл одоо ингэ л. Кинон дэр зэрэг та сошиалар ч юм уу кино үзсэн хүмүүс ингэ харж байхад бол нэг зомбигийн дүр хөргөлт. Тэгээ зомбигийн хөдөлгөө би юу ч тийж бодож байгаагүй. Зомбигийн хөдөлгөөн ч өөрөө бас айгүй тийм ихтэй хэмжээтэй нэг өөр болгох юм байна шүү дээ. Тэр дэглэхэд бас их амар байдаг юм шиг. Тэгэхээр зомби нарыг яаж яг нэг жинхэнэ одоо Америк стандарт руу те Европ стандарт руу төхөөлөв. Хүмүүс бол тэрэн дээр бол айгүй амсаатай лээ. Үнэхээр мундаг нөрөө. Маа зомбиг муулах уу гэсэн те. Үнэхээр тийм хөдөлгөөн юмнууд нь яаж дэглэсэн ингэ. Яг зөв маш гоё асуулт байна. Баярлаа. Гэхдээ юу? Зомби хүн зомби шиг болох маш хэцүү юм блэ. Зөв. Таныг одоо зүгээр тийм таныг үүднээс ингээд наашаага ингээд зомби шиг навсгнаад иртэ гэвэл яагаад ч шатахгүй зөө. Юу юм блэ? Одоо чинь ингээд алдартай зомбито кинонууд байна шүү дээ. Дандаа энэ нүрний игнэнд гардаг энэ зомбинууд нь дандаа нэг бол бүжгчд нэг бол циркчд байт юм блэ. А бүр мэрэгшлийн хүмүүс аа. Тэгэд ингээд зомби харахад нэг навсхнаа сониовд учраас тээ. Ингээд хүн шиг биш харагдана гэдэг чинь маш хэцүү юм билээ. Ямар ч сайн хизээч тэр талаас нь бодож үзэж байгаа юм тийм ээ. А тэгэнгүүт яаж байгаа байхгүй юу? Манай кино яасан бэ гэхээр нөгөө пол дансер цингүүн биш тээ. Циркч юм. Мэрэгшлийн циркч юм. Кореографер тээ. Цингүүн манай зомбинуудыг 2 сар бэлдсэн цаа. Тэгэд дандаа циркийн школтой тэгээ дандаа бүжгийн сууртай залуучууд зомбинууд гэдэг тэргүй игнэн ч гэдэг. А бүр хойгор нь бол яг гайгүй. Зүг зүг хүмүүс нь тийм хүмүүсээс юм. Тийм. Тэгээд одоо чинь манайх тэр ийм сцен байдаг аахгүй. Гэрийн тоонор зомби орж ирээд шууд тоонор орж ирж ян хазах гэж ингэнгүүтээ унаад а бүр хаздаг зомби юм уу? Тэгээд шууд зомби хазсан шүү дээ. Классик зомби. Хаа ямар зомби гэж бодоод байна? Итгэхгүй зүгээр л өгцөн хүн басаа явж байгаа гэж бодоод байгаа шүү. Хазсан шүү дээ. Хазсан шүү дээ. Нэстэй. Тоонор орж ирээд шууд нуруугаараа пит гэж унаад гараа түшхгүйгээр ингэж бас ирж байгаа юм байна. Аа ямар. Тэгэхээр энэ үзэгдэл жишээ нь тэр бол professional уран нугараач хийж байгаа юм байна. Жишээ нь. Тийм. Тэр яг нөгөө хүн бол нэг анзаардаг юм байлээ. Гэтэл яг нөгөө хүмүүс аягүйх ингээд яриад энийг яг яаж хийсэн юм бол энэ төрэгэд ингээд тогтож анхаарал үзэх юм бол нэрээ аягүй амаргүй юм байлээ. Нээлтэн дээр хин цэнгүү яг хэлчихсэн. Нөгөө эвсэлгүй хөдлөн гэдэг чи өөрөө хамгийн эвсэр шаардсан юм байт юм байлээ гэдэг. Ээ яг үнэ. Цэнгүүт яг нөгөө тэр навсансан хөдлөн чи өөрөө аягүй эвсэлгүй хөдлөн шүү дээ. Тэгс мэтлээ тэрийг баргийн хүн хийхгүй гэхээр хамгийн эвсэр шаардсан хөдлөн болж таараад байна уу. Тэгэхээр та эвсэлгүй бүжгэлж байгаа хүмүүсийг магадгүй хараад Матгүй хамгийн гайхамшигтай хөдөлгөөн. Хамгийн өвсөлттэй хүн байна. Гэж та бодорой. Бид бол тэгвэл тэр категорич чинь баг орчхор л юм байна. Энэ зомбины 2 сар бэлдсэн гэжтэй. Зомби гэсэн. Чи энийг эдрээ намайг урлаг гэж хэлсэн шүү гэж хэлээд. Гэхдээ үнэхэр хэцүү юм байна нэрээ. Аа. Тий. Одоо чинь юу байгаа вэ? Зүгээр онцгой хүн яаж устдیں۔ гэдэг л асуудал байгаа вэ? Аа. Тэгээ зомби яаж устсан? Энэ хоёр чинь шаал өөр. Аа. Би бол нээлтэн дээр нь эдрээгийн кино нээлтэн дээр нь очиод үзсэн. Кино үзээд надад хамгийн түрүүнд бодсон одоо төрсөн бодол юу байсан бэ гэхээр эдгээр яаж ийм олон ажлыг амжуулж хийгээд байна те одоо нэг талаас нарах юм бол комедийн байгаад нэг талаас маш гоё асуулт маш сараас л ингэж бизнесмен байгаад те нэг тэгсэн чи одоо ингэ кино хийсэн продюсер болсон киноны зохиол бичдэг одоо те зохиолч болсон гэдэг айгүй олон нэг дүрүүд байгаад шүү дээ те тэр ер нь залууч надад бол яг үнэхээр яг тийм л бодол төрсөн яаж нь бол ажлыг амжуулдаг тэгвэл одоо залууч үзэнтэй бол лайв үзэл байж байгаа залууч одоо яаж юм бүтэмжтэй байна вэ? Яаж амжуулаад байна те? Яаж өөрөө ингэж олон хувлаа тэн тэндгүй ингээд ажиллаад байна. Аа. Нууцсан. За чи яг чигнээс аа ийм юм байт юм аа. Ийм байт. Гэхдээ юу штэ? Хүн дуртай юмдаа цаг гаргадаг л хэвгүй те? Гэдэг нэг тиймэрхүү маягийн үг өгдөг штэ нэг
үгдэжлэн хосуудын хооронд үг гэдэг штэ. Чи нартай уулзах хүссэн бол цаг гаргах л واخхой юу ч юм. Тийм үг гэдэг штэ. Тэр чинь яг ажил дээр ядлах юм واخхой. А чамд ямар нэг юм мангар сонирхолтой санагдчихэвэл чи тэрэнд заавал цаг гаргана. А тэгэд тэр чиний дуртай юмд чинь 100% цагаа зарцуулдаг хүмүүс дахиад олдно. Тэнгүүд чи яадгүй гэхээр миний цагны магадгүй 5% байгаа. Би тэгтээ мангар сонирхолтой тэнгүүд 100% цагаа зарцуулсан нөхдүүд дээр очиод бро зомби токен үуч юм. За хамт хий. Ер нь бол ийм л процесс. Тэгэхээр нөгөө олон юмд олон ажил руу орохгүй байна гэдэг чинь яг үүндээ угтаа юу вэ гэхээр чи олон юм яг жинхнээсээ гоё ингэж үнэн голосоо сонирхохгүй байна л гэсэн үг. Би бол тэгж бодод байгаа. Кино тэгтээ бас нэг шинэ жилийн дугаарыг нэг богино хэмжээний кино хийцэн бисэн тий. Ковидын үеэр. Ер нь кино талтай чи бас өөрөө нэлээд хоббитой сонирхолтой багш үгүй нэ. Кино ч угаасаа тэгэл комедитой шууд холбогддог шүү дээ. Одоо ингээд харалтаа Кевин Харт тий. Америкийн супер комедианод кино жүжигч юм. За дээр үеийн бидний мэдгээс Джим Керри тий. Джим Керри ч тэгэл бас ингээд микрофон барайл ярьдаг гэсэн. Тэгэл кино жүжигч болоолоо шүү дээ тий. Эдди Мерфи кино жүжигч. Тэгэхээр комедигийн тайз өөрөө хүмүүсийг нэг бол кино руу шийддэг, нэг бол телевизэн нэг бол Late Night Show, Saturday Night Show гэлээд шүү дээ. Одоо нэг Монгол Санжаагийн шоу, хиний шоу гэж гарсан шүү дээ тий. Микогийн шоу. Тим ийм шоу, entertainment show руу шийддэг. А нэг бол тэгээ комеди байдаг. Тэгэхээр энэ угаасаа нэг баг үүтгэж юм тий нэг замнал авахгүй нэг 10 жилээ төсөөд их сургуульд ордог гэдэг шиг юм байгаа байхгүй. Комединд байжгаад кино урлаг шилжүүлсэн. Тийм. Тэгэл чи би өөрийгөө юу гэж бодсон бэ гэхээр за Late Night Show бол арай л хурцдах юм байна. Арай л би чадахгүй байх гэж бодоод за тэгвэл ядаж киногийн оролдоод эхэлчихэе гэж бодож байгаа байхгүй. Шоу ягаад хурцдна гэж үтсэн. Амар. Чи бүр хамгийн чадах юм биш үү? Тийм. Чадах байх гэж бодож байгаа. Гэхдээ тэнд гаргаж байгаа нөгөө зүтгэл цаг тэр чинь нэг эхэлчүүл маш урт хугацааны прожект болох байхгүй. А киноч нь болохоор нэг зууных байж болно шүү дээ. Тэгэхээр ороод за чадахгүй мэн болио үлээ гэж болох байхгүй. Тэгэхээр бас нөгөө цагийн төлөлтөө зүг гаргаж хийж чадчихсан л та чи тийм. Тэн дээр маш их одоо тийм хуу хүний завдлаа. За одоо өстө шал хөндлөн юм асууад. Угаасаа манай залуучууд идэрүүдийг маш их тагдаг. Тэгээд хилж байгаа ярьж байгаа зүйлийг нь бас амьдрал дээр зөндөө хэрэгжүүлээд зөндөө гой гой үр дүнд гарцсан баярлаа гэдэг юмуд би чиний юмуд дээр одоо тэр нэг сошиал дээр байгаа пост мостууд дээр харж байдаг. Тэр нэг 500 өглөө 600 өдөрч ажилладаг. Тэгээ тэрийг чэйжлсээр агаад Америк сургуульд явцсан. Анх ерөөсөө Америк сургуульд явна гэж бодоагүй англи сурах аюу хэцүү, өндөр зардалтай гадаад очиж сурч ажиллахгүй ярддаг болно гэсэн. Тэгээд яг тэр нөгөө эдэр одоос мотивац юу аваад одоо инспирашн аваад гал ирмэлцэл гэдэг. Гал ирмэлцэл аваад тэгээд ингээд гих мэдчлээ ингээд олон залуучууд дүлгэр дүүрэл болж явж байгаагаар нь үнэхээр бахархдаг. Тэгээд цай бахархс ч гэсэн хэлж гээд олон зүйлийг амжуулдаг. Тэгээд хүн хүсэл нөгөө нэг болохгүй зүйл, чадахгүй зүйл гэж байдгүй. Тэрний бас нэг тод жишээг яг өөрийнхөө үеийн залуучуудад үлгэрлээ явж байгаа болоо гэж хардаг. Тэгээд сүүлийн үед нөгөө нэг виртуал хөрөнгийн талаар бас юм нэг янз янзын постууд оруулаад исэн. Тэгээд виртуал хөрөнгийг ер нь юу гэж хардаг вэ? Хэрэгэлдэг үү? Виртуал хөрөнгө маш гоё асуулт байна. Бүх асуулт болох гоё юм шиг байна. Крипто юу хэлээ? Тийм. Ер нь коинд чи итгэдэггүй те. Коинд итгэдэггүй юу гэж боддгоо? Тийм. Яг уу тэгээд нөгөө коин гэхэр ингээл нэг юм харлуулаад хар мэдээ ингээл гадуур айгуух явлаа шүү дээ нэг хэсэгтэй ингээл. А окей мэдээч ингээд шинээр бий болж байгаа зүйлд дандаа юм алдаатай оноотой юм байдаг. Тэнд ингээд хүний шунал ордог. Тэнд ингээд бодлайн гардаг те. Тиймэрхүү юмнууд байдаг. Тийм эсвэл бүх салбарт байдаг те. А тэгтээ яг энэ крипто одоо дижитал хөрөнгө гэтэр гээд яг юм зөв боловсон яринууд шүү дээ тий. За энэ талар нь бол криптод итгэдэггүй гэж асуувал yes гэж хэлнэ. Крипто хэрэгтэй юу гэвэл yes гэж хэлнэ. Гэхдээ ингэснээрээ юу ч үгүй тий. Банкуд байхгүй болох хэвээр юу гэдэг чинь улсууд зөвхөн одоо биткойн л хэрэгэлдэг болно. Амар тийм бүр экстрим бас биш. Ирээдүйд ингээд энэ бүх зүйл ингээд хамтран оршин тогтно гэж боддог. Тэгээд банкуд одоо ингээд улсын одоо төв банкнаас гаргаж байгаа энэ мөнгөний тэмдэгттэй энэ зүйлийн санаж байгаа. Гэхдээ энийг нөхж байгаа сул орон зайнууд дээр крипто бол маш том тоглогч болно гэж боддог.
За тэгээд одоо чинь Америк нэгдсэн улсын бүх хувьцааны зах зээл гэдэг ингээд 48 триллион долларын ийм зах зээл. За 48 триллион гэх нэг иймэрхүү бөмбөг харагдчихэ тэ. За тэнгууд дэлхийн бүх алтны худалдаа. Алт гэдэг бол хүн төрөлхтний ингээд хоорондоо наймалцдаг байсан бүр цаасан мөнгнөөс хэдэн мянган жилийн өмнөх хамгийн том одоо найманы мөн одоо баялгаа хадгалах тэ энд байсан ноосо алт болгоо хадгалдаг тэ ингээд өөрийнхөө баялгийг хадгалах юм арга хэрэгсэл тэгэхэд энэ бүх юмний худалдааны нийт хэмжээ 10 триллион доллар гэж байна. Одоо гэтэл крипто валют гэдэг ингэж байгаа тэ одоо биткойн гэж хамгийн одоо том мэддэг юм тэ. За энэ зүйлийн хэмжээ нь дэлхий дээр одоо 3 триллион л өгч байгаа байхгүй юу? Тэгэхээр хүн төрөлхтний ингээд санхүүгийн хэрэгцээг хангаад ирсэн алт гэдэг зүйлийн баг 3-ны 1 рүү төгсчихж байгаа байхгүй юу? Одоо 4-ны 1-ээс нь жоох хэтэрсэн. Тэгэхээр энэ бол ингээд наа чи юу ч биш угаасаа хэдэн компьютер мэддэг залуучуудын л асуудал гэж ингэж тоохгүй хайхын аргагүй юм том зах зээл болцсон байхгүй юу? За хэрэглээг нь юу гэж харж байна вэ гэхээр за жишээ нь хамгийн том хэрэглээ нь миний бодлоор хил дамнан одоо олон улсын мөнгө гоёлох. За жишээ нь би Сингапурт байгаа нэг найзсан мөнгө зэлж байгаа хгүй. Ингээд нэг сар ялаадаа ингэ зэлмэлэнгаа тавьчихдаггүй бол. За ингээд найзтай нэг юм 100 доллар зэлж чи гэдэг ч байгаа хгүй. Тэгэхэд тэр нь 3 онж. Тэгэд шимтгэлэн 75 доллар гэж. Хэрвээ тэр залуу над руу зүгээр л одоо крипто валют явуулсан байсан бол шимтгэлэн 1 доллар ч хүрэхгүй. Тэгээд тэр дороо. Тэгээд би тэр дороо тэр одоо крипто валютыг шууд хэрглэж болно. Тэгэхээр за одоо мөнгөн шилжүүлэг дээр те улс орнын шилжүүлэг дээр энэ үнэхээр супер хэрэглээтэй. Одоо ингээд Таиланд руу монголчууд маш их явж байна. Таиланд руу монголчууд маш их явж байна. Бүгд ATM дээр карта зоогоол уншуулж байгаа те. ATM дээр л нэгдүгürt лимиттэй. Хэд вүлээ те? Нэг удаа авахтаа хэдэн бат ч үлээ ингээд лимиттэй те. 20 хэдэн мянган бат. Тэнгүүтээ яг шимтгэлийн бодоод үзэнгүүт зөвхөн ATM-с картаараа ингээд мөнгө авахд 60 доллар хавцаа байлгүй дээ. Бага аахгүй юу? Тийм ATM-ийн өндөр. Тэгэхээр нөгөө одооний яг ингээд бид бүхний ингээд хэрэгжилж байгаа ингээд энэ ATM ингээд банкны гоёлог гих мэт юмнууд төр маш их юм үнэхээр их зардалтай юмнууд их байгаа аахгүй. Тэгэд одоо ингээд бидний үеийн залуучууд чинь ийм юмнд үнэхээр арай л бас хитгэн үнэтэй байна бүр арай нэг гой хөвөлбөр хэрэгтэй байхгүй яалтчгүй. Энэ дээр нь тэгээд жинхэнэ биткойн ах ороод ирж байгаа байхгүй. Тийм учраас ирээдүйд бол заавал байх ёстой гэж боддог. Тийм яг зөвлөлтөө нөгөө хэдийн нөгөө алтыг ингээд бид нар үнэлгээнд оруулаад тооцоод байдаг ч гэсэн алтыг одоо жишээ чи Таиланд руу аялахдаа өөрчлөлт авч яваа төлбөр тооцоонд хэрэглээд хэвчээ. Тэгээд тэрийг хэлбэршүүлэх үүднээс л цаасан мөнгө гэдэг юм чинь гарч ирсэн. Одоо тэгээд цаасан мөнгө чи өөрөө ингээд залуучууд бидний хэрэгцээг хангаж болохгүй байна. Энэ одоо ингээд чирэгдэл ихтэй, ардаа ин шимтгэл одоо юу өндөртэй байгаа учраас илүү дараагийн шат руу гарч байгаа нэг хэлбэр нь өөрөө крипто валют гэдэг талаас нь харж байна. Би ч гэсэн ер нь үлээх тэр талаас нь хараад одоо биткойн чи өөрөө нийт крипто валютын нэг бас л нэх өндөр хөв биш шүү. Тэгэхээр маш олон төрлийн крипто валют байгаа. Тэгэхээр хүний хэрэгцээ байгаа учраас энэ зүйлүүд л тэгэл өөр ихгүй яаж шууд ирээдүйд байх уу гэвэл байна л гэж би бол хэлнэ. А гэхдээ юу ч үгүй одоо ч хамаг юм а тийшээ хөрөнгө оруулмор л тэгж болохгүй шүү дээ. А окей. Энэ талар бол үнэхээр л залуучууд сонирхоод ядаж нэг удаа гуглдээд ингээд нэг тухтаа суугаа уншаасаа л гэж бодчихно. Тийм нөгөө хийх гэж байгаа юм а өөрөө айгуу сайн ойлгох хэвээр хүний амнаас тэр сайн энэ сайн гэхлээр тэрний араас хамаг байдгаа тавьж тух бол одоо гэхдээ манай залуучууд ер нь бол харьцангуй тэр нэг айдаг. Үгүй хаа, ер нь бол маш нэг мэдээлэлтэй, судалгаатай хандаад байна уу гэж хараад байгаа шүү. Харин тийс үү? Одоо нэг крипто зах зээл чинь өөр айгаа хурдцтай хөгждөг юм байна те. Би бол яг анх ингээд крипто сонирхож эхэлчихэд арайч үгүйл нэг одоо нөгөө аавшгаас нэхлэн гэдэг шиг аавшгтай болгонгоо дахиад шинэ аавс гараад ирдэг. Тэгээд дахиад нэг бэвс рүү норж ирдэг дахиад шинэ бэвс гараад ирдэг. Айгүй хурдан хөгждөг юм байна лээ. Тэгээд тэрнтэй бол хамгийн сайн нэг өгөл нийлүүлж алхаж байгаа хүмүүс бол ялчгүй залуучууд байгаа. Хамгийн их цагийг тэнд дээр зарцуулж байгаа. Бид нөгөө яг асуух бас нэг асуух гэж ирсэн. Ер нь бол энэ чинь нэг талаар бол хөрөнгө оруулалтын хэрэгсэл гэдэг төрөл шүү дээ. Алтыг бол нөгөө өөрийнхөө ноосыг алт болгоод ингээд олон жил хадгалдаг байсантай адилхан бас нэг хөрөнгө оруулалтын хэрэгсэл. Тэнгүүд ер нь зүгээр яг энэ крипто валютад та хөрөнгө оруулалт гэж харуул энэ тэ яаж харцах хэвээр.
төрөмөлтөг шиг бүх мөнгө авчиад хийх гэсэн юм уу? Эсвэл бол нэг вакцинхаа өдөрт өөртөө байгаа мөнгөнийхөө тий 10 сая төгрөг дахиад нэг 500 мянган авчиад хийх гэсэн юм уу? Урт хугацаанд хадгалах гэсэн юм уу? Эсвэл ингээд дахин дахин арилжаа гэвэл ингээд өдөр болох нь график хараадах гэсэн юм уу? Зүр жирийн дундаж тий залуу жирийн дундаж шин лайв үзэж байгаа хүмүүс яаж энэ дээр харьцуул хэлээ? Өгөөчтэй байж чадах уу? Маш гоё асуулт энэ. А за. Тэгэхээр нэр гоё асуулт энэ. А тэг би ч гэсэн бас мэдэхгүй шүү дээ хариулт энэ. Тэгээд би ингээд уншиж байгаа шүү дээ. Ингээл одоо ингээл юу гэдэг нөгөө Facebook-ийн Марк Зукербергтэй анх партнерлжсэн нөгөө Winklevoss Brothers гэдэг шүү дээ. Одоо нөгөө Америкийн бас Gemini гэдэг маш том крипто валютын хөрөнгөний биржийн эзэд байгаа тий. Тэгэл Twitter-ыг нь би байнга уншдаг хөөхгүй. Тэгэл ингээл тиймэрхүү ингээл яг энэ криптогийн салбарт айгүй олон жил удцсан хүмүүсийн ингээд зөвлөгөөг уншихаар нэг хідэн тоол айгүйх давтагдсан байлээ. Нэгтэн чи криптог дүнгийн сонирхож эхэлж байгаа бол хувийн одоо энэ хөрөнгө оруулж болох хөрөнгийнхөө 5% хавцаагаар л криптотой харьцаж үз. А чи тэгээд нэг 2-3 жил болоод нэлээд сайн ойлголттой болцсон бол maybe 20% орчмоор. А тэгээ бүр үнэхээр ингээд ёстой анханаас нь байсан нөхдүүд бол 50-аас дээш хувь гэж ярьдсан байлээ. А одоо саяхан бас нэг тэр бумтан хин билээд нөхрийн ярьцлага бас уншижсэн. Криптог маш анханаас нь ажигласан. 10 гаруй жил ингээд ажигласан. Тэгээд нөхөр бол би энэ жил хөрөнгөөхөө 50% криптод орч байгаа. 10 жил ажигласан дараа. 10 жил ажигласны дараа шүү дээ, тий. Тэгэхээр би энийг бас хэр удаан ажиглаж харж байгаа вэ, ойлгож байгаа вэ гэдгээ бодох хэрэгтэй юм лээ. Тэгэхээр дөнгөж эхэлж байгаа бол 5. Яг зөв. Тийм л юм л. Нөгөө хурдан хүн ингээд эдэн төгөрөг хийгээд ийм ашиг хийжээ гэхлээр тэр айгүй сонирхолтой. Тэрийг жоохон дагаж шуурах гэдэг хүмүүс ард нь нөгөө нэг тэр зарцуулагч байгаа цаг хугацааг айгүй сайн бодох хэрэгтэй гэдэгтэй. Хэвцэн дээр ч ялгааг واخхгүй. Амар өндөр ашиг хийчихээ, тэд нугалчихжээ гэж ярахлаар ингээ хөөрөөддөг. Тэнгүүт нөгөө маргааш хэрэглэх мөнгөө авч чичээд маргааш үсгэж авах юм шиг бододддаг. Тэнгүүт тэр хүмүүсийн ярьж байгаа тэр түүх өөрөө урдны өндөр ч гэсэн хэлжсэн. Маш их олон жилийн одоо төсвөр төвчээр одоо зөв санхүүгийн сахилгах бот их юмний араас тэр нэг өгөөж дагна гэдгийг бас залуучууд айгүй сайн ойлгож хөрөнгө оруулалтаа хийх. Тэр нөө хамгийн алдартай одоо ингээл тим одоо Warren Buffett энэ гэж ярьдэн шүү дээ. Тэр хүмүүсийг ингээд яг үндэ яаж тэгж хөрөнгө оруулалтаасаа өгөөж олсныг нь ингээд харахаар дандаа л ингээл 20 жил 30 жил энэ зах зээл дээр ингэж маш бага багаар болгоомжтой ингэж хөрөнгө оруулалт хийж үзэж алдаж онож үзэж явж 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 байгаа. Тэгээд ер нь дандаа л хөшсөн онол баг болсон мэт билээ шүү дээ. Warren Buffett гэдэг нэг өвөө байдаг үстэй тийм бүр. Тийм. Кола уудаг, бүргер идэх өвөө. Тэгээд тэр чинь нэлээ хөшн болчоод лаг болсон юм билээ шүү дээ тийм. Анзаардах. За одоо надад дахиад нэг асуулт байна. Сая юу яж штэ? Яг нэлээ уншаад гэдэг чинь штэ. Нилэн завгүй байгаад байгаа. Одоо киног гэл комеди гэл ингээд яваад байгаа. Тэгсэн мөртлөө уншаад яваад штэ. Уншаад нэг амжуулаад штэ хана цаг гаргаад. Тэнгүү сайхан сошиалор бас нэг юм яваадсан. Нөгөө залуучууд бид нар өөртөө хэрэгтэй мэг юус өччих байгаад байна гэдэг. Хэрэггүй контентыг болохоор ингээд хэдэн 10,000 гараа үзчихсэн байдаг. Яг хэрэгтэй хичээл ч юм уу сургалт болгон гот нэг 1,000 хүрэхгүй вьюстэй яваад байдаг. Тэнгүү төр нь хизээ унших хэвээр яаж уншиж гэн залууч өдр нь яаж мэдээллийг авах зүгээр вэ? Яг өөрийнхөө хит юм дээр юу бол жишээлээд байх. За миний хувьд болохоор хамгийн их мэдээлэл авдаг сууг Twitter. Тэгээд Twitter дээр баг 90% гэж хэлж болно. Дандаа гадны дэлхийн одоо энэ тэнд өнцөг болон бүрт байгаа тэр одоо мундаг компани захирлууд, менежерүүд тим хүмүүсийг ингэж олоод тэр хүмүүсээс шууд авдаг мэдээлэл. Яг өөрөөс нь их үнсээс нь тийм. Тэрнээс шив юу гэдэг одоо тэр хөрөнгө оруулагч CNN-ээр гарахтаа тэгж ярьсан бичлэгийг үзэх биш. Шууд тэр хөрөнгө оруулагчийнх нь өөрийнх нь Twitter хуудсыг л дагаж байгаа хэвгүй. Тэгэхээр яг ямар салбарыг сонирхож чинь тэр салбарын хамгийн чухал хүмүүс хин юм байна. Хамгийн лаглаг хүмүүс нь хин юм байна гэдгийг олоод тэднийг л дагах гэж бодож байгаа. Тэгэд хоёр дахь том юм нь болохоор яг одоо ингээл нүүр тулан уулзах ярианаас авна. Тэгэд маш олон хэвлэл мэдээлэл төр гардаггүй мөртлөө үнэхээр хэрэгтэй мэдээлэл дандаа хүний амнаас гардаг. Тийм болохоор аль болох тэгэл ахаа ихчээ ёстой тантаа нэг ягаад уулзаад нэг юм ингэч идэх үг гэл те. Тэгэл эн тэнд үйл ажиллагаа энтер болол оо би тусалж ил да яг уу тэгэл очоо уулзъя те. Тэгэд ер нь салбарынхаа бас мундаг хүмүүсээс шууд өөрөөс нь мэдээлэл авах хамгийн чухал гэж бодож байна.
ямар ч сайн ном уншсан байсан тэрний хин нэг юм бичсэн байж таарна. Тийм үү? Ямар ч одоо сайн нийтлэл байсан, ямар ч сайн кино байсан тэрний хин нэг юм хийсэн байж таарна. А тэнгууд шууд нөгөө анхдагч их сурулж байв. Хийсэн хүн дэр нь очоод ярилцаад хийсэн хүнээс нь мэдээлэл авчих гэдэг ч юм те. Тэгээ Twitter бол нөгөө айгу богнохон тэмдэгтэнд бичиж байгаа учраас айгу богино хугацаанд маш их нөгөө нэвтрэлттэй мэдээлэл авч чадаад байна те. Best Twitter бол best. Twitter бол тийм залуучууд яг идрэгийн энийг сайн сонсороо. Би болохоор жоохон нөгөө ном уншиж авдаг гэдэг нэг жоохон хуучныйтай. Тэнгүүт миний уншиж байгаа ном хоцорчод байгаа байхгүй юу? Арай ч юм шинэ гарсан ном гэл ингээл крипто валюттай холбоотой ч юм уу виртуал хөрөнгө. Ном аа уншиж ит миний тэр уншижсэн номны гар ном дээр гарч байгаа тэр том уу айл хэдийн өөрчлөгдсөн дахиад одоо бүр шал өөр юмнууд гараад ирсэн. Тэгэхээр яг энэ крипто валютын орчинд бол ном хүлээх бол ерөөсө боломжгүй юм байна л гэж байна. Яг чиний хэлдгээр ойрын их шүү дээ. Ойрын их сурч удаас. За ингээд идрээдээ баярлаа. Цаг гаргаад баярлаа. Зомбины талаар асуусан баярлаа. Дандаа л гоё асуултууд өгсөн ч гэсэн. Гайхамшигт үнэхээр гайхамшигт асуултууд орсон. Миний орж ирсэн хамгийн гайхамшигтай нэг юм. За маш их баярлаа. Цаг гаргаад ирсэн. Тэгээд удахгүй дуусах гэж байна шүү. Тэр зомбито киногоо хідүүлэх бушуу хүн шиг олох үзье. Тэгээрээ. Тэгээд нөгөө натмат шиг айдаг хүмүүс бол өдрийн цагаар үтсэн багы дээр юм байна тий. Тийм шүү, ер нь. Өдрийн цагаар гарч байгаа юм шүү дээ тий. Гарч байгаа. Тий. Бүх кино театруудаар гарч байгаа. Бүх кино театруудаар дах эрдэнэт бас гарч байгаа. Дах эрдэнэт гарч байгаа тий. За за. Баярлаа. За идрээлээ баярлаа. За би бас хөстөл байх хөстөл одоо. Одоо тахав. Ай, айфароник про. Энийх орон хадгалсан дээр байдаг шүү дээ. Тэгэн шүү дээ. Тэгээ тэгээ. Эний ахара зам байж яддаг үлээ. Миний тэтгэврийн хуримтлал юм шиг байна. Та хуримтлаа үсгэж хэлсэн үү? Харамсах зүйлгүй хуримтлалтай өтлөө. Ард Life таны хувийн тэтгэврийн сан. Далба дээр ирээ залг. Тоглох хэрэггүй. Танах яг хаана лээ? Хүй, өнөөдөр тайлангууд хацаа тусч агч мэдсэн үү? Үтэн билүү. Ямар үйлчлэг авах гэж байна? Fast cash-л орчглоо. Зээлийн дүнг оруулж. Үйлчлэгийг эхлүүл. Үтэгээр. Бачи. Ата. Арт хүчтэй хамтдаа. Ослын дэр таны хайртай хүмүүсийн амийг хамгаалж байдаг. Наст үнтэй гар утсыг тань эвдэрч гимтэхээс сэргийлдэг. Зөөлөвч бяцхан үрсийг тань гимтэж бэртхээс хамгаалдаг. Дуулга барилгачдыг нэг бүс удаа осол аюулаас хамгаалсан. Таны амьдралын эрсдэлгүй амар амгалан байдал энгийн зүйлсээс эхэлдгийг та анзаардгүй. Ард даатгал. Про. Эннийх орон хадгалсан дээр байдаг шүү дээ. Тэгэн шүү дээ. Та хаваагийн хонгосны тэтгэврийн тэтгэврийн хөрөглөөрөө төлөх үү? Тэгээ тэгээ. Эний ахараа зам байж яддаг үлээ. Миний тэтгэврийн хөрөглөх юм шиг байна. Та хуримтлаа үсгэж хэлсэн үү? Харамсах зүйлгүй хуримтлалтай өтлөө. Ард Лайф таны хувийн тэтгэврийн сан. Далба дээр ирээ залг. Тоглох хэрэггүй. Танах яг хаана лээ?
Яг уу. За, ахин орой мэндрэг. А манай Ардын ток шоу 3 дахь хэсэг юм. Тан их хэлж байна. Төсөл хэсэг. А энэ хэсгийн маань төсөлд түрүү хэлсэн. А сая төргөний ихтэлцлийн эзэнгээ бас тодруулахар байгаа. За, ингээд өрсөн 2 цачингоо танилцуулъя гэж бодож байна. А хуучин бол Ард Лайф компани. Одоо бол Ардын төрийн сангийн гүйцэтгэл. За, хамт олон Ardex компани санхүү хэрэгсэн цахилт гэндэн бил. За, хоёроо бол өрсөн байгаа. Тэгээд тэтгэврийн шинжилгээний талаар за бас IDAX дээр гарч байгаа шинэ бүтээгдэхүүнүүдийн талаар бол ингээд халуухан яриа өрнүүлэх гэж бодож байна. За, гандлуу захирлаас эхлээд явчих гэж бодож байна. Тэтгэврийн шинжилгээ гэдэг нь бол нэг хэсэг яриад нэг хэсэг чимээг болоод нэг хэсэг яриад нэг хэсэг чимээг болоод гэсэн мөртлөө нэг өөрчлөгддөггүй ч юм уу нэг өмнө хөрөөл байж байгаа нэг ийм сэдв ийм салбар болчиход байна. Тэгэхээр ер нь тэтгэврийн шинжилгээ одоо хийхдэх юм уу? Хийхдэх ёстой гэдэг бол хүн болгоо гараа өргөө дэмжиж байна. Яг энэ хийлдэх юм уу? Хизээ хийхдэх юм. Одоо энэ чинь сүүлийн 2 жил бүр яг ингэж ажил болгоод хөдөлгөөл явж байгаа л та. Тэгээд ямар ч сан усын хурлын ажлын хэсэг дээрээс нэг хуулийн зөвлөгөө баригдсан. За, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас нэг хуулийн зөвлөгөө баригдсан. За, одоо сүүлд чинь бас ингээд зарим улс төрчид бас ингээд шин шинэ хуулийн зөвлөгөөний тэтгэвэртэй зөвлөгөө баригдсан. Одоо усын хурл дээрх тэтгэвэртэй холбоотой баг 5 хуулийн зүйл байна одоо энэ шинжилгээтэй холбоотойгоор. Тэгээд яваад идэг. Тэгээд уу сайн хамрын чулуунаар ерөөхдөө хилцүүлдэг хэрэгтэй байсан. Тэгээд дахиад хамрын чулуунаар ашиглалтаа. Тэгээд ямар ч нэг талаасаа бол юм уу иргэд тэгэл шинжлэх гэж юм гээд яваад байгаа. Тэгээд нөгөө талаасаа бол шинжлэх үүрэг хэрэггүй хайштал яваад байна. Тэгээд нэг талаасаа иргэдийн хувьд бол одоо юм гэдэг энийг шинжиллээ хийгээч ингэж яг ингэ яваад байгаа. Тэгээд миний хувьд нөгөө хэрэг дуртай гэдэг арчлах гэдэг нь оролцоо. Иргэд өөрсдөө оролцох хэрэгтэй. Дуу хоолой өрөх хэрэгтэй. Одоо тэ Twitter дээр юм уу те тэр Facebook дээр одоо Instagram дээр одоо ямар сайн олон нийтийн сүлжээн дээр өөртөө дуу хоолой өгөх хэрэгтэй. Тэгэхгүй одоо юу гэх юм за гамтлах хийж гэх юм уу те эсвэл за уучрал хийж гэх юм уу одоо өөр хийж хийнэ гэдэг юм те ингээд ингээд бас хүмүүс ингээд хараад эсвэл нэг хүн энийг бол одоо юу гэх юм шинжлэлийг яриад хийдэг зүйл шинэ өөр нийгмийн өөрө дуудлага байх хэрэгтэй. Тэгэхээр талаасаа бол ингээд яваад байгаа айгуу удаж байгаа. Тэгээ энэ дээр бол мэдээж одоо жишээ сүлд ингээд тэр нөгөө тэтгэврийн одоо дундаж хэмжээг тогтоох 7 жил мэснийг одоо 5 жил болгоно. Тэгээд сүүлийн 5 жилийн дундаж цэглэнгийн 45%-аар одоо боддог болгоно гэж шинэ хуулийн зөвлөргөн бариал. Энэ бол ямар ч тийм реформын шинж чанар байхгүй зүгээр л буцаагаал нөгөө хуучин тогтолцоо руугаа шилжиж гэнэ л гэсэн үг л дээ. Тэгээд миний хувьд бол одоо юу гэдэг нь тэр ягаад тэр сүүлийн тэр нэг 5 жилийн дундаж 45%-аар тооцдог байсныг сүүлийн 7 жилийн дундаж 45%-аар тооцдог болгосон гэхлээр энэ нөгөө төрийн албан дээр бол одоо юу гэдэг нь тэр цалинг нуух юм уу те одоо төрийн албаа агч нар багш шинжлэх тэр боломж байхгүй шүү дээ. Одоо тэр нэг сүүлийн 5 жилийн өндөр цалин авах тэр боломж байхгүй. Харин нөгөө талаас хувийн хвчлэлээр ажиллаж байгаа компаниуд дээр одоо ямар үзүүлэлт байдгүй гэхлээрээ нөгөө угаасаа нийгмийн даатгалын шимтгэлд өгч байгаа мөнгөөр ашиг өгөөж нь одоо байдгүй учраас ингээд цалин ажилчид өөрсдөө ингэж дарж одоо мэдүүлээд тэгээд тэндээсээ одоо яг өндөр цалин авч байгаа. Тэгээд яг нэг сүүлийн 5 жилийн удаад ирэхлээрээ тархаа болоод яг өндөр цалингаар ингээд авч нийгмийн даатгалын шимтгэл төлж явж байгаа. Тэгээд тэр айгу өндөр тогтоологд гүүчэг нэг нэг шудраг төлжүүлсэн асууд ингээ хохроод байсан. За, тэрийг шийдэж байгаа гэдэг юм хөөдөө тэр 5 жилийг бол 7 жилийн 45 болгоцсон гэсэн. Одоо тэгээд өргөн баригцуулалт буцаад 5 жилийн 45% гэдэг авчихлаэр буцаад нэг хуучин систем боёо тэр нөгөө нүхтэй систем рүү очих гэдэг юм л да. Тэгээд миний хувьдлаараа уг нь бол хэрэв үнэхээр тэр тэтгэвэр тогтоогч хэмжээг өндөр байлгамаар байгаа бол сүүлийн 7 жилийн дунд чинь 45% биш. А тэр нь 65% юм уу 75% байрын тэтгэвэр их торгоног явчих юм бол нэг талаасаа тэр нөгөө нөхөөр харагдчих. А нөгөө талаагээ авчаад төлчс нэгдэл явуул гэсэн үг л. Гэхдээ миний хувьд бол яг одоо ус төрчтэй ярьж байгаа. Энэ бол ингээд нөгөө тэтгүүр ирсэн ус төрчтэй рейтинг нэсвэл одоо зурагтаар гарах те. Сенс тгүүлээр гарах тоо нэмэгдээд байдаг. Тэнгүүд нь ус төрчтэй ч ингээд юм ярээнээс идэв болчихлоо. Нэг талаас ингээд үлэг болоод байгаа юм шиг харагдчихж магадгүй. А гэхдээ яг ингээд нэг энийг ингээд нэг юм ус төр болгоо яриад яваад байдаг нэг удаан яриад яваад байж болохгүй л дээ. Энэ чинь одоо нөгөө реформ хийх гэсэн бол хийдэг байх хэрэгтэй. Тэгээ удаан хийгээд байх юм бол ч хүмүүс удаан лазан гэдэг тийм нэг имижтэй болчихно шүү дээ. Тэгэхээр тэр талаасаа бол энэ дээр бол хийгдэх хэрэгтэй. Тэгээд яг тэтгэврийн реформын шинжилтэлтэй холбоотой хууль дээр бол Азийн хөгжлийн банк бол сүүлийн 5 жил ажилласан шүү дээ. Яг нөгөө Номтой баяр сайд байхдаа ах одоо энэ Азийн хөгжлийн банкнаас төслийг нэхлүүлээд ингээд явж гисэн. За, тэгээд дараа нь болсон сайд нар ингээд ажиллан жоох удаашраа тэгээд 5 жилийн дараа өргөн бэрэгдэж байгаа хууль байхгүй. За, тэгэхээр одоо тэгээд ингээд хойшлоод яваад байгаа бол миний хувьд бол одоо юу гэдэг нь дахиж харна, эргэж харна гэдэг юм ингээд яваад байх нь л нэг хоновчгүй л гэж бодчих. Тэгэд яг нөгөө түрүүн өөрөө хэлж штэ нийгмийн даатгалыг одоо төлөх сонирхолтой хүн бараг байхгүй болсон.
одоо энэ бол одоо нөгөө бараг яш шитгэл маягтай авч байгаа цалингаа ингээд хураалгах байгаа юм шиг тийм сэтгэлдээ тэрнээс шүү энийг төлөөд ирээдүйд одоо хөрөнгө оруулалт гэж харж байгаа юм ерөөсөй байхгүй болчлоо. Тэгээд яг энэ тэтгэврийн шинжил гэдэг зүйл бол бүр ингээд хүн болгоны одоо бараг монгол хүн болгоны яг ганцхан одоо бараг хамгийн сайн одоо нэгдэж байгаа одоо хүсэж байгаа зүйл нь бол яг энэ тэтгэврийн шинжил өөрө болцоод байгаа. Тэгээд энийг бол нийгмийн дуудлага гэж харахаас өөр арга байхгүй. Тэгээд яг энэ ингээд одоо бүх хүн хүсээд хүлээж байгаа юм дээр яагаад ийм удаашралтай байгаа юм би өчтөр чиний нөгөө ийглэр өгсөн ярилцлагыг айгүй сайн үтсэн л дээ тэгэд тэрэн дээр айгүй гоё дэлгэрэнгүй маш дэлгэрэнгүй сайн тайлбарсан мөлий тэрийг бас манайхан үзээгүй хүмүүсээ бол нөхөд ороод үтсчээр одоо бол тэрийг тайлбарлахаар нөө өөрөө 20-30 минут шаарддаг учраас бид нарт юм урт цаг байхгүй. Тэгэ энэ хийхгүй байгаа шалтгаан нь өөрөө юу юм бэл? Энэ өөрөө одоогийн тогтолцоон дээр за би яг шинжилгээрээ явж байхад ч гэсэн үүгээд яг нэг зүйл ажиглаж байгаа зүйл байгаа. Тэр нь юу юм гэхээр одоогийн тогтолцоо ч бас ашигтай нөхдүүд байгаа байхгүй юу? Яг тэр мөнгөийг нь өдөртөө тэр банкн дээр тэр байршуулаад дундынхаа тэр хүүгийн завчдаг ч юм уу тэр усууд нь одоо юу гэдгийг тэр нөгөө тодорхой албан тушаал хасчихсан ч юм уу хуучин тэр албан тушаал хэчээсэн усууд нь тэр сонирхол нь байгаад байдаг. А тэнгүү тэндээ тэр сонирхлоороо үүдээд одоогийн мэдээж тэрийн систем өөрчлөгдөн гэдэг чинь нөгөө нөгдүүдийн одоо тэр одоо шимэгтэй шимэгчилж амьдэржсэн тэр нөгөө мөнгө нь байхгүй болчих гээд байна шүү дээ. Одоо тэр шинжилгээ хийгдэхлээр тэгэхээр энийг яг тодорхой хэмжээнд дээр зүгээр одоо юу гэдгийг цаг нь болоогүй ч гэдгийг юм уу те эсвэл ингээл нэг юм арга цаасан тайлбар юу хэлээл ингээл хашлууд ах сонирхолтой одоо тийм уучлаарай яриаг чинь тасчлаа. Тим цөөхөн үний ашиг сонирхлыг хамгаалаад бүхэл бүтэн ингээд үндсдэн хүлээж байгаа энэ ажил хийхдэггүй байгаа гэж юу. За энэ бол яг тэрэн тэгэд одоо юу гэдгийг тэр яаман дээр ч юм уу те тэр голлох тэр шийдвэр гаргах тэр байгууллагууд дээр аяг өвчтэй байна л гэсэн үг байхгүй. Ялчгүй сүлийн 10 жил 20 жил 30 жил тэрэн дээр ингээ удаан лагшраа сууц уусууд бол тэр нээсээ ингээд ямар нэгэн байдлаар одоо яг гэдэг хүмүүс тэр уусуудыг одоо яг гэдэг туршлахтай мэдлэгтэй гэж хараад байдаг. Гэхдээ өнөө хэрэгтэй тэр мэдлэг туршлахаа бол ингээд зүгээр өөрийнхөө амийн хувийн хэрэгцээ зарцуулаад яваад байгаа. Тэгэхээр энийг бол одоо яг гэдэг яг судлаад суугаад мэдээд итгэлцээд явах юм бол энэ чинь ингээд айгүй тод харагдаж байгаа хгүй тэр үний мэдлэг одоо хүмүүсийн одоо мэдлэг мэдээлэл бол энэ байхгүй мэн судалгаа хийдэг юм байна гэдэг нь бол харагдаж байгаа. АЦ хөгжлийн банк 5 жил ажиллаад тийм ингээд 5 жил ажилласан хуулийн төсөл өргөн байрхад эргээд яг тэр яамнаас өргөж байгаа өргөн хуулийн төсөл юм яг тийм одоо яг өргөн байрцснаас айгүй өөрчлөгдөд ороод ирэх ч юм ингээд айгүй гол асуудлууд гарч ирж байгаа байхгүй. Анх тэр нөгөө 1999 онд 2015 онд хийнэ гэж улам төлөвлөж исэн мэлэр шүү дээ. Энэ бол яг 99 онд яг тэр одоо бүрэн хөрөнгөлийн тогтолцоо бол 2015 онд хийнэ гэсэн. А тэр бол яагаад 2015 он гэсэн гэхлээр 2015 онд 1960 оны их төрөлтийн үеийнхний эмэгтэйчүүд нэг 55-аас өрөө тэтгэртэй гараад эхэлж байгаа. Одоо 2020 онд 2 жилийн өмнө ч ингээд эрэгтэйчүүд нь 60-аас өрөө тэтгэртэй гараад эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд яагаад би ингээд 2020 оноос эхлээд тэр шинжилгээ яриадсан гэхээр тэр нөгөө ингээд хугарлын цэг буюу одоо 90 оны их төрөлт одоо 90 оны бага төрөлтийн үеийнхэн нэг талаас орлого бүрдүүлж ажлын гараан дээр орч эхэлж байгаа. А гэтэл нөгөө талаас их төрөлтийн үеийнхэн буюу зарлаг гарах хэсэг нь айгүй эрчтэй нэмэгдээд байгаа. Тэгээд энийг бол реформ хийх хэрэгтэй гэдэг зөвлөгөө 2017 он ч гэсэн одоо олон улсын валютын сан бол хилжсэн. Тэр реформа хийгээг удаад ингэж яваад байна. Анчаа 2015 онд хийгдэх хэрэгтэй байсан боловч яг тухайн үед нөгөө уул уурхаан огцон өсөлтийн дараа ингээд эдийн засгийн хямрал бий болсон шүү дээ. Ингээд нөгөө гадаад нөгөө тийм хөрөнгө оруулагч нар гараа явах үед. А тэгэхэд яг за энэ цаг нь болоогүй байна гэхэл дахиад хойш талхацсан бүр 2030 он болгоо хашлуулчихж байгаа байхгүй. 2030 он ямар ч өнцлөлгүй хашлуулсан. А тэгээд одоо үний гол шалтгаан юм гэхлээр жилдээ бид нэг 600 тэрбум төгрөгийн одоо энэ тэтгэврийн сан алдагдaltaй төсөөсөө нөхөд явж байгаа. Улстай бас ашиг. 600 тэрбум гэдэг дүн болохоор одоо юу гэдэг яг ямар дүн юм бэ гэдэг авд үзэх юм бол жишээ нь яг 6 ширхэг одоо юу гэдгийг сүү хөвцөт компани шиг тийм сүүний үйлдвэрийг 6-аг барих мөнгө байхгүй юу? Одоо юу гэдэг тийм том үйлдвэрүүдийн ингээ 6-аг барих мөнгийг бид нэр жилдээ зүгээр л ийм утгагүй тийм ингээд хуучирсан тогтолцоог ингээд байлгахын төлөө ингээд яваад байна. Жохон харамсалтай л энэ. Тэгээд мэдээж бас бүх хүмүүс энийг хоошин татах хүсэлгүй байгаа хин шийдвэр гарах төвшөнд ажиллаж байгаа хүмүүс энэ хүмүүсийн залуучуудын одоо энэ тэтгэврийн нэс ерөөсө бүх хүний л хүлээлттэй шүү дээ энэ нэр. Тэгэхээр энийг яаралтай шийдээд одоо тэр зохицуулт дүрм журмыг нь утахгүй гаргаад ажилласаа гэж хүсэж байна. Энд чи өөрөө бас одоо энэ их барьж байгаа намын мөрийн хөтөлбөрт нь орсон. Тэгэхээр
манай улсын хурлаа за иргэд өршөлт аягүй оролцоотой байх хэрэгтэй юм байна. Энийг одоо жишээ нь лайв үзөө сууж голсууд бол байнга ярих хэрэгтэй. Иргэд нөгөө сануулж нэгчих хэрэгтэй юм тийм. Нэгчих хэрэгтэй. А нөгөө талаасаа чинь яг улсын хурл дээр бол жишээ нь хилцэх асуудал бол өөрөө 98% дэмжлэгээр бол хилцээ гэж дэмжигдсэн шүү дээ бүр. 98% байхгүй тийм 65 гишүүн билүү 67 гишүүн оролцож байсан. Тэгэхэд бол 98% дэмжиж тачаа нэг 2 үлээ 3хан гишүүн л татгалцаж байсан байхгүй. Бусад тэр 60 гаруй гишүүд бол ингэ дэмжиж байсан. Тэгэхээр а тиймээ одоо юу гэдгийг энэ дээр одоо юу гэдгийг гишүүд эсэргүүцээд байгаа ч юм шиг тийм ингээд зарим нэг мэдээлэл албаар бодлоо явуулаад байгаа. А гэтэл яг гишүүдийн хувьд дэмжиж байгаа нэг бол хилцээ яриа шийдэл гэдэг юм шиг. Тэгэхээр энэ дээр бол яг хэд нэг хилцээд эхлээд нэг ажлын хэсгээ байгуулад нэг ингээд ажил явуучих юм бол энэ бол өөрөө явуучаар ажил байхгүй. Яг нэг юм. Тэрий гадаа гаргаж байгаа хуулийн төслүүнүүд нь бол яг ингээд нийгэм дээр хөрсөн дээрээ буугаад хэрэгжчихэд боломжтой. Тийм энэ дээр бол одоо жишээ нь Монголын хамгийн шилтгэл гэдэг эдийн засагч нар хуульчид Азийн хөгжлийн банкнаас яг тэр за Шинэ Зеланд, тэр Англи, за тэгэл Норвег, Голландаас ч тэр ингээд зөвлөхүүд, аягүй олон зөвлөхүүд ажилласан. 5 жилийн хугацаанд ажилласан тийм ажлын хэсэг багхгүй. За миний хувьд бол яг тэр дээр бол сүүлийн жил дээр нь бол яг орж санал нэмнүүдэд өгж ажилласан. Тэнгүүд бас 5 жил болцсон. Тэгээ тэндээр яг хуулийн төслийн төсөө уншаад үзсэн. Тэрнээр бол аягүй сайн хуулийн төсөл болсон байж байгаа. Тэгээд тэр одоо жишээ нь дахиад одоо юу гэдэг цаг хугацаа хойшлуулаа. Дахиад хилцэх мэлцэх тийм. Тэр бол угаасаа зүгээр цагийн л гарц. Тэгээд одоо юу гэдэг тэрийг бол зүгээр одоо одоогийн системдэр тэр нь ашигтай байгаа. Угаасаа төрд ашиггүй байгаа, иргэдэд ашиггүй байгаа. Гэхдээ маш зөвхөн усууд ашигтай байгаа. Тэр усууд нь тодорхой хэмжээний хүчтэй байна. Одоо PR мэдээ явуулах тэр юмнууд нь байна тий. Тэгээл тэрийг ингээ хойшоо бариад байх юм бол л үгүй. Тэгэхээр итгэмээргүй сонсогдож байна. Гэхдээ эн чинь бол ер нь бол энэ яг Монгол бүрийн цоош юм хаанч байгаагүй юм хийх гэж байгаа ажил биш шүү дээ тий. Олон улсад байгаа бүх сайн жишгүүдийг нь одоо тэр Норвег, Голландаас гэдэг чинь хамгийн одоо сайн тэтгэврийн санта улсуудын дэлхийд эргүүлж байгаа улсуудын нэг Сингапур, Япон гэдэг тий. Тэднэрээс л хамгийн сайн бүхнийг нь уул шингээгээд Монгол жоохон нутгшуулах байдалтай л орж ирж байгаа. Яг зөв гэж ойлгож байгаа тий. Яг зөв. Тэгээд энэ дээр бол одоо жишээ дахиад нэг тайлбарлахад яг одоогийн үндсэн системийг оронгоор нь гээд бас ингээд юу гэдэг ингээд самраа хийчих байгаа зүйл шүү дээ. Энэ чихнээс нь олон тулгуурт болгох тий. А хувь дээрээ хөрөнгөлт тогтолцоогоо эхнээс нь бий болгож чаад тэндээсээ ингээд нөгөө яг сайн одоо яг нутагшиж байгаа зүйлүүдийг эргээд яг үндсэн одоо улсын харилцаа системөөр шилжүүлэх гэдэг юм уу. Яг тэр нөгөө нэг шатаралтай байхгүй юу бас. Тэгэхээр одоо яг тэр шууд бүх юм ингээд оронгоор нь өөрчлөлөө одоо бүх юм хөрөнгөлт рүү шилжээл ингээд явах тийм бол бас байх шиг эхнээс нь хаах хөрөнгөлт руугаа олон тулгуурт бол наас өргөдөл болон тэгээд бүр өргөдөл рүү шилжнэ гэдэг ингээд бүх юм тест дараалтаагаа явж байгаа байхгүй. За за. Жохон. Итрэ амар гоё зомби ярьсан чи. Чи бүр жохон гонхтаа мэдээ ярьсан. Тэгээд яг гантлаа захирлын хэлж байгаа бол үнэлтэд энд нэг хин нэгэн хийхийг хүлээх хүш манаа бас энэ залуучууд энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс өөртөө бас энэ дээр идэвхтэй байж манлайл зүүлж одоо нэг одоо эвлэлтэж нэгдэж те энэ нэг зүйлд одоо бүгдэрийнхээ санал нэгдэж байгаа юм чинь бас нэг ажил хэрэг болгоод явчаасаа би одоо ингээд яг намайг одоо ингээд нилээл жоохон охин бахад энэ сэдв ингээд яригадал хөндөгдөг л байсан сэдв гэтэл би одоо бараг л одоогийн тэтгэврийн системээр бол ер нь тэтгэврийнхээ бас руу төгч хэлж штэ гэтэл яригцаар л байдаг юу ч хийдэггүй тэгээд би бас харьцангуй гайгүй өндөр одоо энэ нийгмийн датгын шигтгэл энэ бүх юмыг тасралтгүй олон жил төлөө явж байгаа хүний хувьд жоох ингээд эргэлзээтэй яг надад энэс аста энэ одоо энд юу бууж ирэх юм бол ер нь бол баг нэг нүг хэлэхэд айц хүцтэй тийм асуудал. Тэгэхээр энэ ганцхан надад тулгарч авш зөндөө олон хүмүүст тулгарч байгаа асуудал. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо нэг хэсэг бүлэг хүмүүсийн асуудал биш, бид бүгдээрингийн асуудал болоод байна. Тэгээд залуучууд маань энэ дээр итгэвтэй байгаа дуу хоолойгоо нэмэр хандаг болоход яваарэ гэж бид та тэгээд баян асуудал яах нэг гоё талаас нь ингээл ярих юм бол би ингээл олон улсын нэг гоё жишээнүүдийг ярьж болно л да. Чи одоо ингээл за Сингапур улс гэхэд ингээл иргэдэнтэй за хамгийн багтаа 200 сая доллар за тэгээд сая доллартай ингээл тэтгэврт гарч байгаа байхгүй. А тэр усуд тэгээд жишээ Сингапур улсыг тэтгэврийн тогтолцоо баяа тэн төв өрөмтлийн сан дээр тулгуурлаад яг ямар ямар өөрчлөлтүүдийг хийсэн гэдэг тэгэхээр одоо чинь хүн ингээд тэтгэвртэй гарахлаэр гээд хамгийн их зардал гаргадаг юм гурван зүйл байна л да. Тэгээ тэр нь яг юу вэ гэдэг ингээд судлаад үзэнгүүт нэг нь ингээд за орон сууц үйл хөдлөл хөрөнгөнд аягүй хүмүүс гүрд юм байна. За тэр нь яг гэхэлээр хүн тэтгэвртэй гараад хотын төвдтэй ажилтайгаа ойрхон ингээд нөгөө харилцаа холбоотой ойрхон ингээд
байршил дээр байж байгаа. Тэгээд тэтгэврт гаргахлаар ингээд хотын захруу те илүү том талбайтай арай 50 орчинд амьдрах тийм сонголт хийгээд хүлээлт хөрөнгөөр аягүй хөрөнгө оруулалт хийдэг. Энэ нэг. За хоёрт нь бол эрүүл мэндийн зарлал аягүй гаргадаг юм байна. Хүн одоо тэтгэврт гараал за ер нь те ингээд эрүүл мэндтэй эмчилүүлэхтэй нэг цаг хугацаа байхгүй байсан юм бол ингээд цаг хугацаатай боллоо. Тэгээд эрүүл мэндийн зарлал аягүй гардаг. За гурт нь болохоор боловсрал. Яг ингээд хүүхдүүдтэй одоо өөрийнхөө үр хүүхдэд юм уу эсвэл ач зээгийнхаа ихтэй сургуулийн боловсралтай тийм ингээд нөгөө төлбөрт айгүй хүмүүс зарцуулт юм байна л. Тэгээд энэ судалгаа гарангуудаа Сингапурос энэ дээр ямар бодлого барьсан гэхээр айгүй гоё орон сууцны хөтөлбөрүүдийг боловсруулсан. А хоёрт нь болохоор дэлхийн хамгийн шилдэг эрүүл мэндийн тогтолцоотой уулсуулна гэж зорилго тавьсан. А дээрэс нь дэлхийн хамгийн шилдэг боловсруулалтын тогтолцоотой уулсуулна гэж зорилго тавьсан байж байгаа. За тэгээд яагаад энэ зорилгыг тавьсан гэхээр одоо жилд одоо юу гэдгийг сая 2 сая 3 сая Сингапур хүн гэдэг дэдгүрт гараал нөгөө Япон руу, Солонгос руу, Тайланд руу ингээд Америк руу имчилгээ яваад байна шүү дээ, тийм. Тэнгүүд зүгээр дэлхийн хамгийн шилдэг тэр тоног төхөөрөмжтэй тэр имлэгийн байшингийн барай тоног төхөөрөмжийн дотор наваад а тэгээд тэр усуудын очиход байгаа тэр нөгөө Япон, Солонгос, Тайланд, нөгөө Америк имчнэрийг Сингапурт аваад ирсэн. За нэг 100,000 хүн ч юм уу авчирсан байна. За тэнгүүд нөгөө 2 сая хүн ч гадагшаа явж имчилжсэн мөнгө чинь өөрөө эсэргээрээ Сингапурт аваад Сингапур эрүүл мэндийн тогтолцоонд өөрөө сажирчиж байгаа байхгүй юм. Тэмдэрд болгорлоо. Тэсэргээр одоо тэр усууд бас Сингапур руу ирж имчилүүлдэг болсон. Сингапур руу очиж сургалтаа авч байна. Боловсрлаа. Одоо боловсруулалтын тогтолцоо болохоор бас ингээд нөгөө гадны өндөр төлбөртэй одоо Harvard ч юм уу, Oxford, Cambridge, одоо Stanford, одоо Columbia ч юм ингээд нөгөө том сургуулиуд руу нөгөө хүмүүстээ явуулаад байсан. Тэгэнгүүт нь эсэргээр дахиад том их сургуулиудын кампусууд бариад тэгээд тэр мундаг багш нарыг авчираад тэгээд Сингапур тэнцэнэ сургалтаа хийдэг болсон. Одоо National University of Singapore ч одоо дэлхийд сургалтын цансаагаар 2-т 3-т орж байгаа шүү дээ. Харуултын дараа л Кембрижийн дээд ороод яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө нөгөө төврийн тогтолцоонд тулгуурлаад асар олон нөгөө нэг нийгмийн тэр реформ шинжилгээ хийх боломжтой тийм зүйл байгаа байхгүй. Тэгээ нэг суур гэх юм уу. Яг гой жишээ гэх юм бол яг тийм жишээ яаж байна. Тэгээд гой жишээнүүд зөндөө байгаа л та тий. Тэгээд тийм ямар ингээд гадаадд явжод аялаад хараад яхалаар ингээд яг ингээд цаанаасаа ингээд нэг юм атархал яг юм цэвэр атархал төрөддөг. Гэтэл манад ингээд масаараа ажил хийчээд гарч байгаа тэр одоо бүр гавиат байна уу? Олон танигдсан байна уу? Жирийн одоо альбан хагч байсан уу? Яг л ижлэх нэг төвшин рүү ингээд авж байгаа үндсэн одоо авж байгаа цалингаас ингээд 50-аас доош руу орлого шилжээд одоо бараг шууд тэг яах юм чи өнөөдөр нэг талах гэдэгсмэл тал талах гэдэрэгэд тийм нөхцөл байдал руу ингээд шидчихдэг. Тэгээд юун тэгэж үр хүүхдүүдийнхээ боловсрал те өөрийнх нь эрүүл мэндэд анхаарал тэгэж чадахгүй байгааг харахаар ингээд бүр ингээд одоо ямар бүр юм айгүй муха мэдрэмж төрдөг амар харамсдаг. Тэр хүмүүс ялгаагүй залуу насаа биднэртэй л адилхан ажилч хөдөлмөрж өнгөрөөсөн хүмүүс байгаа байхгүй те. Тэрийг нь ингээд шийтгэл юм шиг ийм байдал руу түлхэж байгаа нь бол үнэхээр харамсалтай. Тэгтээд энэ байдал утгахгүй засрагдаад одоо тэр бүр өнөө маргашгүй тэр Сингапур, Норвегийн хэмжээнд очиж чинь хаашаа. Гэтэл тодорхой хэмжээнд энэ ингээд сайжраад бид нэр Монгол ус маань хөвчих байх гэдэгт эргэлцэхгүй байна. Тэг сайн сайхан талаас нь бас зөндөө хідүүлээ ярьж танилж явах нь зөв бах гэж бодож байна. Одоо энэ улсын хөгжилч өөрө иргэн дээр очиж наалдах хэрэгтэй шүү дээ, тий. Гэхдээ ингээд бид нэр одоо чинь компани хөгжлөө, манай ашиг орлого нэмэгдлээ, эсвэл нөгөө улс хөгжлөө гэж яриад байгаа. Гэтэл нөгөө тэр хөгжилч өөрө иргэд нөгөө иргэнийхээ амьдрал тэр энэ улсын төлөө эсвэл бүх тусаа зарласан нөгөө өдөр насан дээр очиж наалдахгүй бол одоо энэ нөгөө юу нэг аялал жуулчлал ковид гайгүй болоод ингээд яг тэгэхээр юм зохиомжтой зураг гэж авъя гэж бодож байгаа нэг юм гаднаас ирсэн нэг уусаал гаднаас ирж байгаа жуулчлалын 70-80% дандаа өндөр насны байгаад. Тэнгүүд ингээд ер нэг юм сүндэй явж байгаа юм ээ ч юм уу те ингээд нэг Монголын өндөр насны ингээд яг ингээд зэрэгцээ явж байгаа тийм их үг албаар нэг айгүй зураг авъя гэж бодож байгаа. Тэр ер нь бол тийм нэг юм зохиомж зургуу тэр юм чинь ингээд айгүй нийгэмд юу өгд юм байна л да нэг цохилт өгдөг те тэр нэг хүн болгоо маяг бодох хэрэгтэй байхгүй тэрийг нэг бодонгууд хүн хүн болгоны тэрийг төсөөлж харч чаддаг. Тэнгүүд яг тэр төсөөллийн яг юм бодит зураг видео болгоод ингээ харуулчихлаа. Яагаад энэ гадаад хүн те ялгаагүй л ажил хөдлөмөр ихлээр тэтгүрт гарцсан хүн аялал цугалаад Монголд явж идэг те ингээд гоё те юм. Тэгсэн чинь нөгөө нэг сүүн ингээ битам барьцсан явж байгаа юм. Сүүн харьцуулагдал төсөөлөгдөл нөгөө ус учраас чинь яагаад яагаад за зөвхөн амар харьцуултал юм утгахгүй гарах нь том юм. Тэрийг л үзэхгүй. За манай гэдэг өстө энэ чихэн тэтгүрийн шинжлэг хийхээр шийдсэн сууд шүү дээ. Гиндэн фильм маань болохоор манай Artex-ийн санхүү ирсэн захирал байгаа. Тэгээд IDAX-тай холбоотой сонирхолтой мэдээнүүдийг бид нарт хуваалцахаар өнөөдөр
урагдж ирсэн байгаа. Тэгээ ажлын цагийн дараа ингээд урилга аваад ирсэнд баярлаа. IDAX бол ямар гайхамшигтай яг олон улсын олон улсад ингээд хөл нийцсэн юм одоо платформ юм уу тий болсон бэ гэдэг бол бид нэр үнний өмнөхөр бас тодорхой хэмжээнд ярьсан байгаа. Тэгээ товчгийн тэр талаараа бас яриа. Тэгээд түрүү нөгөө яриадсан миний нөгөө ойлгохгүй дээр юмнууд айгүй сайн ярьж штэ тий. Тэгээд ер нь бол IDAX маань сайн хэлсэн. Үйл ажиллагаа платформ маань бол үйл ажиллагаа явуулаад бас удаагүй байгаа гэдэг нь сайхан платформ маань бол ингээд олон нийтэд олсон. Тэр шинэ бүтээгт хүчлэх аюу байна. Одоо цагаан сар болох чинь цагаан сартаа уялдуулаад та айдас гоё төлөв шинэ байна уу? Аа. За бүгдээрэнд нойрон минь төргээ. Аа IDAX гэдэг нэг нэрнийхээ урд IUS гэнтсэн байгаа. Тэр нь яг ямар утгатай вэ гэхэлэр ер нь бол international гэсэн утгатай. Олон улсад цаашдаа гарна гэдэг зорилготой IDAX гэдэг нэрээр солисон байгаа. Аа солисон биш. Тусдаа хоёр бирж маань бол зэрэг ажиллаж байгаа. За IDAX-ын хувьд ягаад цагаан сартаа холбоотой шинэ мэдээ нэ гэдэг болохоор хүмүүст тийм хөргийн хэрэгцээ гарч байгаа цагаан сартаа холбоотой. Тэр хэрэгцээг авахын тулд тийм өндөр ханшаар ч юм уу coin авцсан coin-о зарахгүйгээр барьцаалаад нэг тийм төргийн хэрэгцээг хангах боломжтой шинэ бүтээгдэхүүн байгаа. Тэрэн жишээ нь юу вэ гэхлээр тань 500 сая төгрөгийн хэрэгцээ гарлаа гэж бодоход 1 сая төгрөгтэй дүцгүц арт coin-о ч юм уу барьцаалаад тийм төргийн хэрэгцээ хангах боломжтой бүтээгдэхүүн. Тэр нь яг одоогийн байдлаар mont гэдэг нэг тийм stable coin-оор гарч байгаа. Тэр нь юу вэ гэхлээр яг доллар тетер гэдэг шиг нэг монт нь нэг төгрөг болж тэнцдэг тийм крипто гэсэн үг. Хизээч тэр ханш өөрчлөгдөхгүй. Өөрчлөгдөх. Нэг төгрөг. Яг нь 0.99 1.1 ч юм уу нэг тийм стейбл тогтмол явдаг гэсэн үг. Монголоор бол нөгөө аргамцсан төгрөг гэж орчуулдаг шүү дээ. Стейбл төгрөгтэй ингээд аргамцсан төгрөгтэй уйдсан гэх мэт уйдсан. Стейбл койны яг үндсэн үүрэг нь юу юм? Үндсэн үүрэг нь түрүүн нөгөө эдрээ маань бас ярьсан л та. Улс хооронд ч юм уу шилжүүлэг хийхэд 3 хоног маш өндөр шимтгэлтэй байдаг. Монгол дотроо Монголын койныг гадаадын хин нэгэн рүү шилжүүлэг хийж болно шууд тэр доор ордог. Тэгээ үндсэн зорилго нь бол ер нь төлбөр тооцооны хэрэгсэл. Төлбөр тооцоо болон валют арилжаа биш ээ крипто арилжаа их. Крипто зорилгоор тий. Гуйлах хийхэд одоо олон улс руу гуйлах хийхэд Монти руугаа өөрийнхөө крипто валютаа шилжүүлээ тэрнгээрээ төлбөр тооцоо хийх юм шиг байна. Крипто каш гэхээр ер нь бол криптого барьцаалаад буцаад би зээл авч болно гэсэн үг юм ба шүү дээ. Яг над бол арткойн байгаа. Гэхдээ би зармааргүй байна. Ягаад бол арткойн ингээд цаашдаа би вижнд нь ирээдүйд нь ард нь байгаа экосистемд нь би итгэдэг. Би удаан хотл хиймээр байна. Би бол хотлор гэдэг. Аа тэгэнгүүт тэр хүн гэхдээ одоос чинь баяр ёслол болоод чинь тодорхой хэмжээний санхүү хэрэг бол мөнгө хэрэг болоод шүү дээ. Тэгвэл өөртөө байгаа тэр арткойноо барьцаалаад би зээл авчих юм байна тийм үү? Гэхдээ тэр одоо зээл гэх юм уу юм за крипто каша монтор ингээд авчих юм байна. Тэгвэл нөгөө монтороо би хэвэн боо аамаар шүү дээ. Монтороо би нэг одоо имид ээжтэй юм уу те хаавтаа ингээд мөнгө хүмүүш. Тэрийг яаж өрүүлэх юм? Монтоо авчих юм уу? За тэрэн дээр тайлбар өгье. Монт маань болохоор крипто валют болохоор шууд төгрөг гэж ойлгож болохгүй. Төгрөг хөрвүүлэх шаардлагатай. Хөрвүүлэхийн тулд болохоор яг одоогийн байдлаар IDAX бирж дээр болохоор боломжгүй байгаа. Хуучин DAX руугаа 2 монтоо шилжүүлээд монт MNT гэдэг ослоор яг нэг гэдэг ханштай очирч яг төргөөр өргөчнө. Тэгээ банкны хаалт шууд төргөөр өргөчих юм шүү дээ, тэ? DAX дээрөө? DAX дээр. Аа за тэгээд DAX-аас тансруу зарлага гаргаад авчих. App руу гоч юм уу? Зарлага төргөөр шууд. Аа за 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 за. Тийм. Хугацааны хувьд тэгэхээр яг үлээ одоо ерөнхийн бүтээгдэхүүний нөхцөлийн хувьд болохоор юм байгаа. Хамгийн багадаа 100 сая төгрөг. Гэхдээ 100 сая монт. Хамгийн ихдээ 5 сая монт гэдэг хязгаартай. Аа нэг хүний дээд хязгаар нь болохоор 10 сая монт гэхээр 5-аар 5-2 зэйл авах боломжтой гэсэн. Аа хугацааны хувьд болохоор 4 төрлийн сонголттой. 7 хоног, 14 хоног, 30 хоног, 90 хоног гэдэг. Аа хизээч авсан, хизээч хааж болно. Хүү төхөлттэй тий, өдрийн хүү гэж байгаа. Тэр сайтн дээр оронгот хаа. Наач ястай сонирхолтой мэдээ шүү. Тэг залуучууд бол айгүй хурдан ойлгоод хэрэгжүүлэх бах тий. Би минь бол бас дахиад нэг гэдэгээр яриулчих. Нөгөө 30 насны ах удаас. Нас ярихгүй шүү. Имзэгсэдэв шүү. Ер нь бол юу юм бэ? Өөрөө криптого барьцаалал зээл яа зээл гэж хэлж болохгүй баг. Гэтэл зээл би зөв нөгөө санхүүгийн ер нь санхүүгийн бүтээгдэхүүнийг хүн тайлбарлахад аягүй хэцүү юм билээ. Аягүй хэцүү. Аа ягаад гэхээр монголчуудын бидний ер нь дундаж ингээд хамгийн сайн санхүүгийн ойлголт нь зээл хадгаламж хоёр юм билээ. Тийм. Зүгэлж хэлж байна. Гэхдээ ягаад тийм дээ? Санхүүгийн санхүүгийн
нөгөө бүтээгдэхүүнийг танилцуулахад хамгийн сайн нөгөө ойлгуулж болох зүйл нь бол дандаа л яг энэ хоёрт бол ууж тайлбарлал бидэд хамгийн түрүүнд буудаг юм билэ. Тэгэхгүй нөгөө одоо чинь өсдөг машин гэнгүү чинь хүнд буухгүй байгаа даахгүй. Тэгэхээр энэ нөгөө хатгалам зэлтгаа ингээд нийлүүлээд энэ хоёрыг оролцуулаад ингээд тайлбарлахаар хүм бол аа на чи юм биш тэ гэдэг ойлгож байгаа. Тэр крипто каш гэдэг бол өөртөө байгаа крипто хөрөнгөө, виртуал хөрөнгөө, арткойно барьцаалаад зээл авах үйлчилгээ юм байна. Богино хугацааны мөнгөний хэрэгцээг хангах боломжтой л гэсэн. Ямар нэг юм заахгүйгээр. Хандлага захиргааны гол төгөлгч шүү. За би яг нөгөө санхүүгийн маш нөгөө хурдан хугацааны хичээл өрөө тэ. Санхүүгийн хичээлээ. Ийм байна цагч юм чи. Энэ бол чинь хөрөнгө те. Одоо юу гэдэг энэ усыг үйлдвэрлэж байгаа үйлдвэр бол өөрөө хөрөнгө. А тэгвэл тухайн үйлдвэрээс гарч байгаа юм эсвэл энийг би жишээ нь утсаар яриулаа чим интернетээр ашиглуулад ингээд эндээс гарч ирж байгаа өгөөж нь одоо тэндээр нь баталгаа гараад явж байгаа салбар нь ерөөхдөө банкны салбар гэдэг ойлгочихч болно. За энэ хөрөнгийг эсвэл энэ үйлдвэрийг үнэлж байгаа энэ бол өөрөө хөрөнгийн зах зээл аахгүй юу? За энийг би жишээ нь унагаа хагалчих болно. Энэ усны үйлдвэр жишээ нь магадгүй гал гарч болно эрсдэл гарна те. Тухайн эрсдэлтэй суулжаа санхүүгийн бүтээгдэхүүнд санхүүгийн байгууллага. За тэгээ Монголд яагаад бүх юм ингэж нэг юм банкны салбар дээр уягдсан байдгийг нь үүгээр манай яг нэг өмнөх нөгөө социализмын нийгэмтэй айгүй холбоотой. Юу гэхээр нөгөө социализмын нийгэм дээр чи бүх юм нөгөө нийтийн өмч байсан. Хувийн өмч байхгүй. Тэмүүд хувийн өмч байхгүй юм чи хоёулаа хооронд хөрөнгөө одоо энэ утсыг ингэж солилцох байгаад болно. Хэрэгцээ байхгүй болчихж байгаа байхгүй. Тэмүүд тэр хэрэгцээ байхгүй. Нөгөө талаас нь нөгөө нийгэм чи өөрөө нийтийн өмчийг дэмжиж байгаа. Хувийн өмчийг нөгөө байх сүү гэдэг тийм нэг идеолог явдаг учраас нөгөө хөрөнгийн зах зээлийн талаарх сургалт ихтэй сургуулиуд дээр айгүй баг ордог. Айгүй өнгөц ордог. Өрөмний зах зээл гэж үе, онцгой гэж үе гэвэл маш энгийн ордог. А нөгөө талаасаа стелмийн нэг юм ч өөр яг алтан дундаж нэг юм байхгүй. Хүн ингээд ямар нэгэн байдлаар эрсдэлт ороод юм эсвэл хитрхийн амжилттай явах юм бол ингээд татаад унахчдаг, эсвэл татаад гарахчдаг тийм нэг юм байхгүй. Тэнгүүд одоо хүн ажилгүй боллоо гэнгүүт үнгүү ингээд нэг ажилд оруулаад өгчдөг, өвдлөө гэнгүүт үнгүү эмчилчдэг тийм. Боёо тэр нийгэм дээр зүгээр тэнэгэл хүн одоо юу гэдэг нь хувааса ингээд нэмж мөнгө гарган гуудаа даатгал одоо эрсдлийн хамгаалалт. Угаасаа улс нь өөрөө тогтолцоонд нэршлээ хамгаалж байгаа. Тэнгүүд бас даатгалын зах зээл дээр юу солигтой өгч байгаагүй. Тэргийг гэсэн ойлгохтой зүгтэй зүгэлтэй заавалгүй. Тэнгүүд яг тухайн үед чинь ингээд нэг бий болсон нөгөө эдийн засгчнаас санхүүжилт баахан нэг зээлийн эдийн засгчнаар гараад ирчихэж байгаа байхгүй. Тэгэл бүх юм тэгэл нэг төсөл хөтөлбөр болгон гол хөнгөлттэй зээл, хүүн баагийн одоо юу гэдэг ингээд одоо л зээл өгөхтэй дэмжих хэрэгтэй. Дандаа нэг зээлийн үүгээр авдаг. Тэгээд тэгэл улс юм чинь мөнгө байгаа, эргэлтж байгаа. Тэгээд тэр мөнгөний урсгал эргэлтийг бол социализмын нийгэмдэр яаж авч ирсэн гэхээр банкны системээр авч авдаг байсан. Танд мөнгө илүү гарлаа, цаадгүй та таламжинд хийдгийн. Танд мөнгө хэрэгцээтэй болоо, цаадгүй банкнаас тийм. Уусна хөрөнгө оруулах хийх боломж байхгүй, хөрөнгө оруулах, хөрөнгөний зах зээл гэж байгаагүй те. Яг хав миний бодлоор бол тийм яг үнэн. Тийм учраас бид нар ер нь Монголын энэ хөрөнгөний бирж үйл ажиллагаа ч гэсэн яг сүүлийн нэг жил хамгийн дээд түвшиндээ хүрлээ. Тэгээд харьцангуй бас Монгол хүмүүс энэ дадаж одоо хэрэглэх энэ хөрөнгийн зах зээлийг ойлгох нь бас харьцангуй голтгүй хурдтай явж байгаа гэж харчаа. Тэгээд та яртаа баярлаа. Одоо бархас маа нөгөө өнгөрсөн 7 өдрийнхэн арт кредитийн сайт өргөний эзнийг тодруулсан сайт өргөний эзэн маань болохоор Art Kids application дээр холбоотой нөхцөлөд төрөн байх шүү гэсэн. Дээрээс нь өнөөс өмнө би гэсэн нөгөө үүгээр зарлчих тий. Хин бууган юу гантлаг захирал болохлоо. Ирэх 7 өдрийн 4-р өдрийн 18 цагаас эхлэх ардын ток шоунд бэлэг барьхаар байгаа. Тэр бэлгийг хэрхэн авахыг одоо та бүгдэд танилцуулах байна. За одоо танилцуулчих тий. За манайх нэг ардын төгсгөлийн нас компаниас яг сар шинтэй холбоотойгоор юм нэг бэлгийн карт гаргасан байгаа. За тэгээд энэ дээр бол яг нэг өндөр насндаа юм уу эсвэл өндөр настай өөрөө хүүхдүүдтэй зориулаад бас ингээд нэг тэтгэврийн өрөмтлийг үүсгэж явах юм бол айгуугаа бэлэг тэмдгийг хөвчихсэн айгуу гоё байх юм гэж бид нар бодоод тий 30 сая төгрөгийн бас 100 сая төгрөгийн бэлгийн картыг бол гаргасан байж байгаа. Тэгээд энэ дээр одоо нөгөө золгох тий эсвэл ингээд нөгөө бэлэг болгож дурсгал болгож өгөх юм лөр айгуу гоё бэлэг болох юм байна гэж үзэж байгаа. Тэгээд нөгөө талаас бол манайх чинь 100 сая нөгөө тэтгэврийн өрөмтлөд одоо эзэмшигчтэй бол болсон байж байгаа. Тэгээд энэ баяр үргэ мундаг том тошоо тий. Тэгээд энэ харилцагч нарт дотороосоо та за өнөөдрөөс эхлээд яг одооноос эхлээд өнөөдөр 18 цагаас хойш за ингээ дараагийн 7 өдрийн лайв хүртэл 18 цаг хүртэл та одоо өөрийн тэтгэврийн өрөмтлөл дээр 100 сая төгрөгийн орлого хийсэн байх юм бол тухайн харилцагчид тэд нар дотроос одоо ингээ бид нэр суглаад тэгээд нэг харилцагчид одоо 10 ширхэгэд 30 сая төгрөгийн карт авах гэж байна. Тэгээд хоёр харилцагчийг тодруулаад байна. Тэгээд тэр харилцагч маань ингээ цагаан сараар ирсэн тавчтай юм уу эсвэл
өөрийнхөө ямар нөхцөлтэйгээр азтам болж байна нэ? А тэтгэврийн хөрөнгөлт дээр одоо эрт талаа дараагийн лайв хүртэл 100,000 төгрөнгөөс дээш орлого хийсэн бол одоо энэ данжуурт оролцох боломжтой. Тэгэхээр одоо нөгөө бэлэн мөнгө ярьж золохгүй энийг бэр золох юм бол айгүй гой бэлгэлттэй мэн тий. Тий. А нөгөө арай жоохон ахмад наснууд дээр очих та гой юу гаргасан байна. А нөгөө талаасаа бас юу юм? Нөгөө ахмад насан ч гэсэн хүүхдүүдтэй өгвөл бүр гой бэлэг болчих жоо байхгүй. Яг нэг хүүхдтэйгээ ярээд өрөө хөрөнгө оруулалт хийгээ. Бархсын нэг яриад байдаг шүү дээ. Хэдэн настай хүүхдэд аав ээж нь тэтгэврийн хөрөнгөлт хийсэн байлаа? 2 настай. 2 настай. Танад бүр хадгаламжтай 2 настай хүүхдэд юм байл шүү. Тэтгэврт гарсахдаа хэрэглэн гээд. Тий. Эхлээд холыг харсан хүн л ер нь бол энэ бэлэг өгөх юм байна. Маш гоё бэлэг байна. Одоо манай нийт танилцагчдээс юм бас нэг 20 гаруй хувь нь тэтгэврт гарсан хүмүүс байдаг шүү дээ. Аа. Яг тэгэхээр нэг уусан тэтгэвэр нэгэд гарцсан хүмүүс бол нөгөө одоо нийт тэтгэвэр авч байгаа хүмүүс чинь 80% нэг юм нөгөө 420,000 нэрээс доош тэтгэвэр авдаг хүмүүс байдаг шүү дээ. Тэгээд хэдийгээр өнөөдөр чинь 600,000 төгрөгийн ч юм уу 800,000 төгрөгийн тэтгэвэр авч байгаа хүмүүс өнөөдөр их авч байгаа юм шиг боловч энэ чинь магадгүй 10 жилийн дараа нэг хөдөлмөрөөсөө доо хэмжээ чинь 600,000 төгрөгч магадгүй байхгүй гэдэг чинь инфляцийн гац өнөр байна. Тэгэхээр нөгөө тэр талаасаа бол ингээд одоо авч байгаа өнөөдөр тэтгэврээс тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт тэрийг өсгөх үед эргээд 5 жилийн дараа эсвэл 10 жилийн дараа хэрэгцээтэй авна гэдэг угаасаа энэ хөрөнгөлт тогтолцоо чи өөрөө ингээд 100% өвлөгдөж үлдэх байхгүй. Та хорвэлтэд тагцсан гэдэг нь тагцсан болох юм байна. За, бэлгтээ ирсэн гантлаг захиралтай баярлалаа. Тэгээд дараагийн 7 хоног цагаан сарын өмнө стажийнхэн азтай хоёр харилцагч маань Ардын төгрийн данс компанийн бэлгтээ болох нь. Тэгээд гиндэн бэл захиралтайч гэсэн цаг гаргаад ирсэнд баярлалаа. Эднийх бас нөгөө би өнөөдөр танаа нэг ганц нэг постуудыг харж байсан. Өшөө энэ хүмүүс таниулаад явах хэрэг яг нөгөө өөрсдийнхөө хоодлрууд буюу одоо тэр нөгөө крипто валюта хадгалж байгаа тэр хүмүүстэй зориулсан маш олон төрлийн тэр нөгөө шимтгэлээс чөлөөсөн урамшууллын тийм аян зарлж байгаа юм билэ. Аа. Гүр нилээн урт тийм урамшууллын маш урт юм байгаа. Хөтөлбөрүүд эсвэл тэгээ тэрийг яг ингээд нөгөө хэрэгтэй юм ашиглах юм бол манай хоодлоор харилцагч нарт бол одоо бусад энгийн харилцагч нас хамаагүй өндөр давуу талыг үсгэж байгаа юм билэ. Тэгээ тэрийг бас та хэд маань эдний пэйж хуудас дээр channel Telegram-ын channel дээр их юм мэдээлэл. Telegram дээр байгаа юу те. Тэрнгээр нь ороод сонирхороо. Тэгээд өнөөдөр ирсэн та хоёртаа баярлалаа. Идрэгийн зомби та киног үзсэн үү? Үзэж байгаа. За тэрийг заавал үзэх ёстой юм билэ. 20% байна гэсэн зөө. Тэгээд одоо бархас захирал маань сайт өргөнийхөө адтан шалгуулах уу? Тгий. За өнгөрсөн 7 хоногийн нөхцөлийг эргээд сануулхад Ard Kids app буюу хүүхдэд зориулсан Ard-ийн app-ийг 7 хоногийн туршид ашиглаад ямар нэгэн үйлдэл хийсэн бол за тэнд бол нэг суглааны эрх өгөхөр байсан. За би энэ дээр ерөнхийдөө тоонуудыг нь гаргуулад авцсан байгаа. За Ard Kids app дээр бол шинээр бүртгүүлсэн 1899 хүүхэд байсан байна. За нийтдээ хоорондоо ингээ гүйлгээ хийсэн, дэлгүүрт ороод Ard Kids-ийг ашигласан, 86 мөнгө шилжүүлсэн 499 хүүхэд байсан байна. За нэг ч худалдаж авсан. Энэ бас хамгийн их хэрэглээтэй ийм үйлчлэгээ байдаг. Нэг ч худалдаж авсан нийтдээ 180 хүүхэд байсан байна. За ингээд энэ гурван гүйлгээ үйлдэлийг хийсэн болвол нийтдээ давхарцсан тоогоор 2,578 суглаа ингээд гарсан байна. 2,578. За тэгэхээр манай арт кредитийнхэн ерөөдөө нөгөө бэлгээ өгч байгаа учраас бол тэд маань ингээд яг энэ 2,578 суглааг одоо суглааныхаа параанда ингээд оруулсан байгаа. Тэгэхээр одоо лайв дээр маань бол энэ дийлэгц ингээд харагдж байгаа гэж бодож байна. Гурван үсэгтээ ард нь ингээд их олон ордоо тоотой байгаа. За энэ бол манай нөгөө харилцагчийн кэф гэж ярьдаг харилцагчийн бүртгэлийн дугаар байгаа. Танаа хүүхдийн яг манай одоо гол үндсэн системдэр бүртгүүлсэн дугаарлалтууд ин гаргацсан байгаа. Тэгэхээр яг энэ шалгалсан кэфийн дагуу манай ард кредитийнхэн маргааш шалгаад овгнэр утасныхын дагуу залгаад бэлгийг нь бол гардуулж өгөх байгаа. За тэрийг гардуулж өгсөн бэлгээ бол бидэд сошиал суугаудаар бол бас гаргана. За тэгэхээр бэлгийн хувьд юу байгаа гэхээр 1 сая төгрөгний 1 жилийн хугацаатаа ард кредитер маань итгэлцлийн юм үйлчлэгээ байгаа. Энийг үүгээр 1 сая төгрөгний хадгаламж гэж ойлгож болно. Яг хүүхд төр нь бол нэх боломж учраас аав ээжт нь бол нэр дээр нэгэ төгчөр. Ийм байгаад байгаа шүү. За хэдүүлээ. Тэгээ хүүхд нь 18 нас хүрчиж энийг аавна гэсэн үү? Бид буруу ойлгосон уу? 1 жилийн хугацаатай юм байлээ ерөнхийдөө. 1 жил яв. Тэгэхээр маргааш олгодно гэхээр бол 2023 оны 2 сарын 21 сарын 21-нд ерөнхийдөө хугацаанд тусаад авч болно гэсэн. Аа. Тэгээд Ard Kids-ийн хүүхдүүдтэй зориулаад ийм гоё
бэлэг өгч байгаа арт кредитийн бүх хамт олондоо баярлаа. Тэгээ одоо шалгуулахгүй мэн бид нэр тээ. А одоо шалгуулчихна. Одоо шалгуулчихна. Бэлгийг нь маргааш араас нь олбол. А араас нь олж үтчих юм байна тээ. За тэгвэл одоо анцнаа шалгуулах юм байна. За тий. Тэндээс галаа надад туслах уу тээ? Би очиж дарах уу? Тинчэнэ да. За пүүжээ тэгвэл манай арт кредит тим маркетингийн маркетер маань. За туслах нь байна. За тэгвэл хэдүүлээ суулганыхаа азтан шалгуулъя. За 2500 гаруй суулганаас болоод шалгуулахаар байгаа. За пүүжээ маань надад туслах уу? За пүүжээ маань очиж байгаа шүү. За хүмүүс хүлээж байгаа шүү. Одоо илээ шууд шалгуулчих тийм. Тийм. А уртур орчихгүй да одоо тэгээд. Ингээд тоцорч юм байна. За. За манай пүүжээ маань ажиллаа тийм дамжуулаад. Замгүйсэн. Юу н манай залуучуудын 10 болтол харьдгүй юм шиг байна тий. Тийм, зарим нь бүр хоноод хамаадаг хүмүүс бол. А манай IT-ийнхэн бол баян хүн. Тийм. А тэ яг үүтэй тэгээд нэг ар гэр үр хөөхдгүү залуу хүмүүс учраас. Тийм. Дандаа 20 настай болдог. Дандаа 20 хүмүүстэй маань би юу нэг IT-ийн усад яг ингээд нэг шүн ингээд нэг хүн хөдөлгөөн байхгүй ингээд нэг чимээгүй үед ялангуяа дизайнеруу тийм үү тийм IT-ийнхэн бол. Илүү таатай байдаг юм шиг байна. Таатай. Тийм шин өндөр байдаг. Бэлэн үү тийм хүчээ. За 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 тууд хөдөлгөөн анцнаа шалгаруулъя. 3 2 1 цаар эднэр холбогдох юм ацтандаа. За. Ацтандаа бүж ойл утсаар холбогдож болно тай. Болно. За тэгвэл утсаар хоёул шууд холбогдчихье. За кифэн нь бол 11 97 81 40. Авгын нэрийг л хэлчихдэг хөө. Манай одоо. За өнгөрсөн жилийн нэг лайвуудыг би аягүй олон үзсэн байхгүй сайн нэг шинэ жилийн мэдлэгэ нэвлүүлэг хийх гэх. Тэгээ ясан чи ер нь аягүй тийм нэг блупер гэж ярьдаг нэг юм ошин хөгжилтэй явуулж яг нэг шууд залхахаар яаж болд юм бэл шүү дээ. Тийм биш. Хин гинэ. Оч овхтой. Амар мен гэдэг хүүхд атцсан байсан байна. За баяр хүргэе. Амар мендтэй баяр хүргэе. Амар мендтэй баяр хүргэе. Нэг сайд хүргэний. Тийм. Чи нөгөө юуг нь шууд хэлж болохгүй шүү дээ. Ийш. За би босоод авчи. Одоо нэг лайв уулзрас бас давхурдаа авчи. Нэрийн дахиад хэлдэ. Амар мэнд. Амар мэндтэй баяр хүргэе. За хэвээ 2022 он бүхий л нөгөө нэг азна гэсэн сайхан жил болох нэ. За холбогд толомж байна гэж. За холбогд толомж байна. Манай арт кредитийн хамт олноос эргэж холбогдоод цэцэндээ шагналыг нөх болно. Гэтэ нэг муу мэд байгаа. Тэр нь юу гэхээр өнгөрсөн жилийн нөгөө нэг ардын энэ ток шоуны 10 дугаарыг нэг чадсантай холбогдож чадаагүй те бүжээ. Нэгтэн л холбогдлоо. Шууд аа. Дандаа утсан салгаатай яалаа. Ерөөсөө нэг чадсантай холбогдож чадаагүй те. Ямар хүн хөө. Тэ яг араас нь өгсөнөлтөө нөхөж бүх юм ийм. Тэ яг ингэж утсаар холбогдож чадаагүй. Тэгэхээр энэ яг л зам ясаар эхэлсэн. Утсан салгаатай гэхдээ адсандаа баяр хүргэе. 2022 он одоо яг өнөөдрийн энэ аз гисэн өдөр шиг үргэлж ийм адс жаргалтай сайн сайхан байхыг өөрт нь болон гэр бүл ээж авд нь бүгдээр нь хүсэн ерөө. За тэгээд та нартаа 6 настай хүүхдтэй байна. Тийм учраас шууд яхлаа гэж салгачдсан юм шиг хүмүүс сандраад орой болоод. 6 настай хүүхд хэрглэж байгаа юм уу? Манай 7 настай хүүхд нэг сайн хэрглэхгүй багш таавчих хэлээ да. Тий. За ингээ бүгдээр нь баярлаа. Нилээн урт болчлоо. Тэгээд бидэнтэй хамт байсан бүх энэ үзэж байгаа үзэгч харилцагч та бүгдээр нь баярлаа. Тэгээд жоохон ч гэсэн бас хэрэгтэй мэдээллүүдийг өгч чадсан болов уу гэж найдаж байна. Ингээд дараагийнхаа дугаарт бид нар бас дахиад сонирхолтой зочинтой тэгээд дахиад энэ санхүүгийн иргэн тойронд болж байгаа сонирхолтой жижиг гэлтгүй үйл явдлуудыг та бүхэнтэйгээ хуваалцах болно. Тэгээд бархас хөтлөгчдөө баярлалаа. Би ийм аттай, ийм мундаг хөтлөгч ингээд зөвшөөрөөд 10 дугаар надтай хамт хөтлөхөөр болсон. Тэгээд бүгдээрэнд нь баярлалаа. За бүгдээрээ баярлалаа. Энэ камерын хар сурж байгаа гуравтаа ч гэсэн баярлалаа. Баярлалаа. Айфароник Про. Эннийхээ орнд хадгалсан дээр үйдэг штт. Тэгэн штт.
Тэтгэврийн хариуцлагаараа төлөх үү? Тэгээ тэгээ. Эний ахараа замбайж яадаг үлээ. Миний тэтгэврийн хөрөнгөлт юм шиг байна. Та хөрөнгөлтөө үсгэж эхэлсэн үү? Харамсах зүйлгүй хөрөнгөлтөө өтлөө. Art Life таны хувийн тэтгэврийн сан. Далба дээр ирээ залг. Тоглох хэрэггүй. Танах яг хаана лээ? Өнөөдөр тайлангуугаа тооцоо тусчих гэж бодсон. Үгүй тийм л үү. Ямар үйлчлэг авах гэж байна? Fast cash-аар орчихлоо. Зээлийн дүнг оруулж байна. Үйлчлэгийг эхлүүл. Бачи. Ата. Арт хүчтэй хамт.